хан бол бол өөртөө цагаан цаг өгөөд угаасаа дуугарч гэдэг юм тийх юм дуугаад ирээд л шүү. Уул нь өөр 5 цагаас хийчих, 5-аас 8 хийчих гэж тооцоод байсан байхгүй юу. Тэгээ өнөө маргааш хоёр шүү за маргааш дахиад 5 цагаас тэгээ маргааш тэгээ маргааш яг 5 цагаас дахиад яг энэ өрөөндөө сонголтоо хийх болно шүү. Тэгээд өнөөдөр мэдээж бид нар Бурхан бидний хэлэлцэж байгаа үгсүүд таны амьдрал дотор өөрчлөлтийг авчирсан байхын тулд бид ийм ажил хийж байгаа шүү дээ. Хүмүүсд нэг юмсад аюулгүй сайн ойлгож аваарай. Яг тэгвэл бид нар өөрсдөө юу гэж боддог вэ? Одоо бид жишээлбэл хүүхд ээж захтаа эсвэл бие хөдлөлтөө явж захтаа маш олон зүйлийг алдсан байхгүй юу? Бурхан тэнц байгаад, нэгч байгаад, хийшээ цаугаар ингээд өөрийнхөө мэддэг эсвэл хүмүүсийн заачдаар аюул хөдлсөн байна. Харин танаас их бодлоод авах төрөд авах боломжгүй болсон байхгүй л да. Их сайн боловтой цаг үе ирсэн. Тэр утгаараа тэр та нар болж өгвөл 14-нд нэг удаа болж байгаа судалтандаа нэгдүгээр итгэлтэй байгаад нь хоёрдугаар энэ таны төлөө байхгүй. Бид нэг хүнээс аз жаргалтай амьдрахыг хүсдэггүй хүсдэг гэсэн. Тэгвэл Бурхан аз жаргалтай амьдралыг өгдөг. Бол аз жаргалтай амьдралыг яг бий болгох юм. Яг тасрын хэрэгм болохоор үгчсэн байв. Бурхан надад өдөр бол аз жаргалтай амьдрал өгөх ёстой гэж хэлсэн. Харин бид энэ хэлээ аз жаргалыг таврыг бий болгох гэхгүй. Өдөр бүр та өөрөө амьдралдаа аз жаргалыг бий болгох. Түүнээс Бурхан өдөр болгон танд аз жаргал өгөх нь байхгүй биш. Харин та өөрөө аз жаргал бий болгох. Тэгэхээр таны хувьд өнөөдөр сурч байгаа энэ бүх зүйл таны аз жаргалтай амьдрах Тус болохын тулд ийм хичээл зааж байгаа шүү. Энэ бүх зүйл юу дотрыг дээр явуулдгүй лээ? Сүнсэн дотор. Та бүх зүйлийг сүнсээр хүлээж авах. Та бүх зүйл сүнслэг зүйлээр хариултаа өгөх болно. Та бүх зүйл дээр одоо сүнслэг төгшөнд очиж амьдарч эхлэх болно гэсэн үг. Бүх зүйл яг үндэ бол хүмүүс юу гэдэг лээ? Бурхан хаавар, Бурхан тэнд байна, энд байна. Тэгээд зарим хүмүүс энерг байна. Сайн нэр байна, муу нэр байна. Ингээд нэг бол гадна талын юм, нэг бол дотор талын юм яриад байгаа байхгүй юу? Ер нь бол яг үнэ гэж айлхна. Та бол би дотор амьдарч байгаа сүнс, бурхан өөрөөс сүнсээр болж байгаа чи. За, ийм байх гэж бүхэн буурна гэж байна. Наа хамтдаа бас яах вэ? Маш хэрэглэн байх шүү дээ. Өнөөдөр болоход солонгосоос та нар хичээл заахаа багш ирсэн байгаа. Тэгээд үнэхээр маш нууц зүйлүүд ярих болно. Таны өмнө хизээ сонсож байгаагүй мөртлөө хойш таны амьдрал хэрэгцээтэй байгаа маш нууц зүйлсүүдийг тантай хуваалцах болно. Тэгэхээр таны оюун бодол таны сүнс хүлээж аваасаа гэж бодож байна. Таны сэтгэл бас хүлээж аваасаа гэж бодож байна. Таны мэдрэмж байгаа мэдрэмж чинь биш харин сүнс чинь хүлээж авах болно гэсэн үг. Тийм учраас хүмүүсээ маш сэрэг суугаарай. Бос хүлээж авах хүсэлтэй байгаарай. Хамтдаа залбирая. Өнөөдөр бодлыг эхлэе. Халлелуя. Та залбирч байгаа та бүхэн залбирч шүү дээ. За залбираа л өгчөндөө. Танд талархсан залбирч. Бурхан танд баярлалаа аваа. Тэгээ өнөөдөр цаг таны цаг байна. Бид таны гал энэ юмд бол өнөөдөр энэ жив чадаагүй ч гэсэн бид хамт байна. Бүгд нөгөө таны гал өгч дээ. Бурхангээ бүх зүйл таны төлөөсөөр байна. Аав гэдэг өнөөдөр яг энэ гал та бүхэнд хамт байна. Ноцтой цаагаас та өөрийн ноцтой цаагаас бүгдийн бүгдэд бийлсэн хувь тавилан хийх ёстой ажил бүх зүйлийг таар нээж өгөөч. Тэгээд таны бидэнд хэлж байгаа ажлуудыг хүлээж авч чадвал хүнийг өөрөө сургаж өгөөч. Гэт бид танаас гол ажилч наваад гээд өнөөдөр яг энэ газар ариун сүнс таны юу үсэн ажиллагаа хийх болно. Аамен. Аав чи өнөөдөр хичээл заах батцагтай та хамт бай бүх зүйлийг зааж өг болтугай хүний ярил хэлэх бүх зүйлээр таны юу үсэн тушаал таны догтоод өгцөн байх болтугай. Аамен. Тэгээд түүнийг ялж байгаа түүнийг хэлж байгаа түүнийг ярих үг нэг үрийн цаана бурхан таны хүч чадал эрх мэдэл дүүрэн байх болтугай гэдэг бид таны нэрээр тунгалж наваа. Тэгээд энэ сонсож байгаа хүүхднийг бүрий би сүлжээ тариа гат өргөж дээ. Яг одоо сэргэх болтугай. Яг одоо хүлээж авах чадварыг нээх болтугай. Хүчний бүх зүйлүүд нээлттэй байх болтугай. Би оюуны цанд би яг одоо тушаач ин яг хэвэндээ орох өөрийнхөө биеийг захирах өөрийнхөө оюун санааг бас захирах өөртөө бас эзэн байж сураг. Яг энэ бодлыг бидний дотор би бодож өгөөч гэж би танаас гол ярьж байна аа. Аамен. Тэгээ бүх зүйлийг таны гартаа даатгах чинь өнөөдрийн цаг таны цаг байх болтугай. Есүс нэрээр. Аамен.
За сайн байцгаана уу хүмүүд ээ өөрийгөө танилцуулъя. На нава Батцаг гэдэг. Би хотын сумын гишүүн. Тэгээ одоогийн байдлаар гэр бүлийнхаа хамт Солонгос улсад амьдарч хайж амьдарч амьдарч байна. За та бүхэнтэйгээ өнөөдөр уулзч байгаа зорилго бүгөөд та бүхэндээ дамжуулагч байгаа бурхны энэ сургалт маань өсвөр насныг эрчимжүүлсэн сургалт гэсэн нэртэй. Хурцлагдсан шилмэл сумдыг бэлтгэх нь гэсэн сургалт байна. За энэ сургалтаар бид бүхэн бурхны үн эртнээс бүхий л эртнээс бидний амьдралд энэ ертөнцид бүтээсэн зорилгынхаа дагуу хийх гэж байгаа тэр үйл явдал бүхий л төлөвлөгөөгөө бүшгэх тэр үеийнхнийг бэлдэн гаргаж хурц эртээ сум болгон бэлтгэхийн төлөө айл эртний ажиллагаанууд явагцаар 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 өнөөдөр бурхны цаг нь болсон учраас энэ газар тэр өөрийн нэгүүлсээрээ өөрийн хамгаалалтаараа өөрийнхөө хүч чадлаараа та бүхний өмнө алхсан эцгүүдээрээ тэдний бурхны төлөө зориулсан зориулалтаар өнөөдөр та бүхэн энд сууж байгаамаа. Зүгээр санаандгүй байдлаар эрт суугаагүй. Юуроосо тэгж суугаагүй. Энэ ажиллагаа бол маш их тийм сүнслэг эрх мэдлийг сүнслэг ажиллагааг Бурхны та бүхэнд зориулан хийж байгаа, бэлтгэж байгаа одоо ирэх өдрүүдэд хийх тэр ажлуудын танилцуулгад юм аа. Тийм учраас Бурхан бидэнд яг тэр тохиромжтой цагийг өнөөдөр гэж бидэнд өгсөн байна. Тэр биднийг өнөөдөр сонгогдсон өгсөн. Хаанд тахилч Бурхны эзэмшлийн арт түмэн миний шилмэл сумдууд юм аа. Миний хүүхдүүдээ багчууда та нар өнөөдөр багчууд биш. Би та нарыг яг энэ цаг мөчөд Монгол улсад хиний хүүхдүүд болж хизээ босож хизээ энэ үгийг сонсох вэ гэдэг тэрээр бэлдсэн байсан. Тийм учраас яг өнөөдөр бид нчээ сууж байна. Тааштай сууж хамтдаа сонсох зөндөө олон хүүхдүүд байгаа. Харин бид нэр бурхан өөрийн нэгүүлсээрээ өнөөдөр бидэнд өөрийгөө танилцуулахыг хүсэж байна. Тэр аль хэдийн бидэнд зал танилцуулаад эхэлсэн байгаа. Бидний амьдралд ажилласаар байгаа. Түүний нэгүүлсэл үнэхээр Монгол улсад тааллаараа өөрийнхөө ажиллагаанд бүрэн гүйцэд явагдаж байгаа. Маш их явагдаж байгаа. Үүнд харин бурхан бидний өсвөр насныхныг үнэхээр бэлдмээр байна. Тэгтээ тэр яаж бэлдэх вэ? Түүнийг бид нэрт өнөөдөр яг энэ эрчимжүүлсэн өсвөр насныхын зориос эрчимжүүлсэн энэ сургалтанд ганцхан бид манай энэ сумынхаа маа бид нар оролцоог байгаа. Миний яг энэ сургалтын сууж ирсэн, Малайд сууж ирсэн тэр үед болохоор айгүй олон маш олон орнуудаас залуучууд ирсэн. Маш олон залуучууд ирсэн бөгөөд маш олон орны залуучууд Тэр байгаа газартаа бурхны хүслийг гүйцэлдүүлэхийн тулд бурханлаг ажиллагааг бий болгохын тулд бурхантай хамтарч тэр ажиллах оршихууг нь тээж бурхантай хамтарч ажиллах ажиллагаанд бэлтгэгдэхийн тулд тийчээ цугларсан байгаа. Тэгээ энэ цугларалт энэ ажиллагаанд бид нэр өнөөдөр одоо юу хэрэгтэй бурхны орц дайрлах нь юу бурхан яг зааж өгөөсөө мэдээсээ яаж түүнийг ирэн хайхыг сурах вэ гэдгийг эхний хичээлээр бид нар үзэх байгаа. Тэгээ энэ хичээл нь 8 бүлэгтэй амьдрал ага ерөөсө тэр чигээр амьдрал хичээл гэж байгаа бол сургалт гэж байгаа бол ерөөсө бидний өдөр тутмын амьдрал тэр чигээр байна бидний өглөөнөөс орой хүртэл өдрүүдэд ирэх өдрүүдэд тэр бүхэл өнгөрсөн өдрүүдийн бүхий л амьдралын цогц нь бурхан биднийг харсаар байгаа бөгөөд хийх ч байгаа тэр хувь тавилангийн төлөвлөгөөний улмаас бэлтэж байгаа бидний тохиолж байгаа асуудлууч дээр бидний тохиолж байгаа найз нөхдөөч дээр тийм учраас яг одоо бид одоос эхлэж бид нар өөрсдөө маш тийм нухттай шилмэл сумд болон бэлтгэгдэж байгаа тэр хувь тавилангийн сумдууд юм а гэдгийг бурхан мэдээсэй гэж хүсэж байна. Аамен. Бид бол бурхны үнэхээр түүний усчгүй үгийн үрээр төрсэн хүн байна. Бид нар эхлэл номын хичээлийг пастортай үзэж байгаа тийм. Тэр эхлэл номын пастортай үзэж байгаа тэр хичээлүүд дээр яаж ирсэн гэхээр бурхны анхдагч заагур гэсэн тийм үү. Хүн бурхан анханасаа дэлхийг бүтээгээд бүх бүтээлийг өөрийн эмхцэгт дэс дарааны дага бүтээснийхаа дараа хамтрагч нь химээ. Хүнтэйгээ хамтарч ирсэн тийм үү? Хүнтэйгээ хамтарч ирсэн, хүнтэйгээ хамтарч ажиллаж явуулж ирсэн, тэр хүний бурхны оршуу хамт байсан тийм үү? Анхны Адамын түүхийг санаж байна тийм үү? Бүгдээрээ санаж байгаа. За тэр бүх бурхан бол яг тэгж төлөвлөгөө өмшгдөг байгаа. Яг түүнээс үүсэлтэй бүхий л тэр төлөвлөгөө чи явсаар өнөөдөр тэр төлөвлөгөөний нэгэн хэсэг нь болоод бид энд тогсож сууж байгаа байхгүй.
Тэр төлөвлөгөөний нэг хэсэг үйн болоод бид нар энэ ч сууж байгаа. Яагаад гэвэл бид нар төр түүний хэлсэн миний тэр эзэмшлийн өсвөр насны миний хурцлаг сумлууд энд байна. Энд байгаа очир би тэднийг дуудчихэ. Энд байгаа очир би тэднийг гаргаж ирж гээ. Энд байгаа очир тэднийтэй одоо би ажиллана. Миний ажиллагааг хүлээж ав. Миний ажиллагаа одоо эхэлж байна гэж тэр хэлж байгаа. Тэгэхээр түүний төлөвлөл бурхан бол яг тэгж төлөвлөгөөг мөшөвдөг. Тэгэхээр яг Бурхны оршихуй өнөөдөр бидэнтэй хамт байж түүний нэгүсэл хамт байх тэр боломжийг Есүс Христээр дамжуулж бид бүх суурин тавигдаад хуучин гэрээний бүх зүйлс нь Есүс Христээр дамжигдаад шин гэрээний итгэгчд бид тийм үү? Шин гэрээний итгэмч итгэгчдийн хийж байгаа ажил нь хуучин гэрээний итгэгчдээс өөр төвшнийх. Өөр төвшнийх учраас Бурхан яг тэр өөр төвшний хүмүүсийг багасна бэлтгэж байгаа юм. Багасна. Бүр хиний гэрт яаж ч хин юу хийхийг бид нар үнэхээр хэлж мэдэхгүй. Хин хаан аль улсад ямар зүйлсүүдийг болж байгааг бид мэдэхгүй. Ирээдүйд. Ирээдүйд энэ нийгэм ертөнц хичнээн ёрын болж, хичнээн харахгүй болж, хичнээн их ялзархад харин Бурхны хөвгүүд хинжээ гэрэл болоод уулсын дээр Бурхны алдрыг харуулж байгааг бид нар мэдэхгүй. Тийм учраас Бурхан яг тэр хамтрагчдыг өнөөдөр байлгаж байгаа. Өнөөдөр миний заах зүйл хэвэл болохоор амьдралын зөв хэв маяг загварыг сонго. Ийм ярьтай байгаа. Амьдралын зөв хэв маяг гэдэг зүйл Бурхан эцэг өнөөдөр бидэнд заавал байх ёстой зүйлийн нэг гэж байна. Амьдралын зөв хэв маяг бидний ихэнхийнхэн маань амьдралд зөв тогтож байгаа. Ягаад гэвэл бидний эцгүүдийн улмаас. Ягаад гэвэл хотын сүмдэр ажиллаж байгаа Бурхан нэгүслийн улмаас биднэрт амьдралын зөв хэв маяг маш урттайгаар маш итгэвчтэйгээр загварууд бий болж байгаа. Багш нь энийг Солонгост очсон хойно тэр загвар гэдэг зүйлийг ойлголтыг надад амарсаа зааж өгсөн байхгүй. Аа, Бурхан дандаа загвараа бий болгох те. Өөрийн яг ийм загварын дагуу бүтээнэ гэсэн олон зүйлсүүдийг Бурхан дандаа хүндээ зааж өгдөг байгаа тийм үү? Хамгийн ихэд хамгийн хүнийг байх боломж тааламжтай тэр бүх зүйлсүүдийг эдэн цэцэрлэгийг байгуулад юу хийхийг зааж өгч загварын бүтээж өгчсэн. Хоёрдугаарт нь таашаа ноог бүдээрээ сан тийм ээ. Ноотой Бурхан ажиллажсэн тийм үү? Ноод ч гэсэндээ ноод болохоор ирээдүйд юу болохыг тэр мдээгүй байсан тийм үү? Тийм учраас бидний ирээдүйд ч гэсэндээ Бурхан ямар агуу хийгээд амьсгалтаа хийгээд гайхамшигтай төлөвлөгөөг бэлтэж байгааг бид нэр одоо зүрхэндээ яг маш гүнзгий нухацтай хүлээж аваа гэж хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр ноогийн үед ч гэсэндээ Бурхан яг тэр загварыг өгсөн байхгүй. Яг ийм загвартай байна. Хоёрдугаарт нь болохоор бас загвар Бурхан яг өөрийн загвараар ажилладаг. Тэгээд Бурхан өөрийнхөө загварыг Бурханы хүгүн бол яг ийм байх хэрэгтэй. Миний хүслийг гүйцэтгүүлэгч нэгэн бол яг ийм гэж Есүс хүү загвараа бидэнд өгсөн. Тийм үү? Есүс хүү загвараа бидэнд өгсөн байна. Тэгээд тэр Есүс Христ болохоор өөрийн загварын дагуу Бурхны хүслийг ингэж гүйцэтгүүлнэ. Яг ийм л байж хөвгүүд миний ардаас төрнөө. Миний дүүнэр миний ардаас төрнөө гэж загвараа өгчээсэн. Яг түүнтэй адилхан Бурхан одоо чуулганыхаа загварыг бас өгч байгаа. Бурхан чуулганыхаа загварыг өгч байгаа. Тийм учраас биднэрт амьдралын хэв маяг загвар гэдэг бол бидний хувьд маш тийм чухал үн зөнтэй хамгийн анхдагч тэр хийч анхаарлаа хандуулж бид нар хийх ёстой дагах ёстой зүйлсээр нэг байгаа. За амьдралын зөв хэм маяг загварт болохоор хамгийн үнцэнтэй зүйл гэдэг зүйл ордог. Тэр нь болохоор бурханд хүрэх, бурхантай харилцдаг, бурханд хүрдэг, бурханд ойртож очиж чаддаг, бурхны ярьж байгаа, хэлж байгаа болон түүнтэй хэрхэн яаж хийхийг нь бурхан хэрхэн юу хийж байгааг яаж түүнтэй хамтарч амьдарч би өөрө бурханд яаж хүрэх вэ гэдгийг бидний амьдралын хамгийн үнцэнтэй загварын суурь болгож болох ёстой гэж хэлж байна. Суурь. Тэгэхээр бид нар бурхан биднийг хүрээд ирээ. Хөвгүүд минь ээ. Эцэгчин энд байна. Эцэгтэйгээ уулзч болно. Бурхантайгаа уулзах ёстой. Тэгэхээр бурханд хүрэх. За хүрэн гэхээр яа дэ? Биед хүрэхтэй. Оюун санаанд хүрсэн, зүрх сэтгэлд хүрсэн үг. Тийм үү? Бурхан хүрэх буюу уулзах тэр зүйл. Бурханд хүрэх, бурхантай хэрхэн харилцах вэ? Бурхантай харилцах хад түүнтэй уулзах боломж бүрийг, түүнтэй харилцах, түүнийг магтах боломж бүрийг нухацтай, маш нухацтай авч үзэхэд бурхныхтай харилцах үнэт зүйлийг суур тавьдаг. Би бурхантай харилцахад хамгийн түрүүнд үнцэнтэй зүйл гэж би тооцноо. Би үүнийг хамгийн бурхантай харилцах
боломж бүрт нухацтай адна. Өнөөдөр энэ цаг бурхантай уулзах боломж. Бидний залбирал бурхантай уулзах боломж. Бидний цуглаандаа ирэх бурхантай уулзах боломж. Олон олон боломжууд бидний одоо сургалтууд ч гэсэндээ бурхантай уулзах боломжууд. Олон олон боломжууд бурхан надтай уулзах боломжийг өгч байхад бид нухацтай хандахыг бурхан хүсэж байна. Ойлгож байна уу те? Нухацтай байдал гэдэг бурхан хүсэж байна. Тэгэхээр бурхан өөрийн оршихуугаараа бидний дунд оршдог ба. Бурхан өөрийн оршихуугаараа хүмүүстэйгээ хамт байдаг. Бурхан өөрийн оршихуугаараа Адамтай хамт байсан. Бурхан өөрийн оршихуугаараа өөрийн хүмүүстэйгээ хамт байсаар байсан. Тэгэхээр бид түүний оршихуйн тааламжтай байдлыг мэдэрх ёстой сүнсэндээ. Тэгэхээр бид нүгэ залбирах хэрэг бурхан аваа таны тааламжтай сүнсний оршихуйг би мэдэрхийг хүсэж байна. Та тэр өөрийн оршихуугаараа миний дотор надтай ажиллаач ээ, надтай уулзаач ээ гэж хүсэмжлэх нь байна тийм үү? Үг тэгээд бид нэр тэр нандин тэр оршихуун харилт оршихууд дотор нь маш нандин тэр харилцааг нь бид амтыг нь мэдээ түүнтэй хамт оршихуун тэр сайн сайхныг нь мэдэх тэр мөчөөс эхлээд бид нар нандин ч эхэлдэг үнцэнтэй тооцдог хизээл түүш ороход бэлэн болдог тэгээд хүүхдүүдийг над руу ирүүлээ та нарыг бол бурхан үнэхээр өнөөдөр над руу залбир надтай хүр над руу дууд миний нэрг дууд надыг дууд би хариулъя гэж хэлж байгаа яг тэгж хэлж байгаа яг тэгвэл үнийг бурхан өөрийн иш үзүүлгээрээ үзэгдлүүдээрээ болж байгаа бүх зүйлсүүдээрээ итгэлтэйгээр хэл гэсэн байна. Хүүхэд нэг бүрийн нэрийг нь бурхан мэдж байгаа. Бөгөөд хүүхэд нэг бүрийг бурхан өнөөдөр дуудаж байна. Над руу ир. Надтай яар. Би чиний өнөөдөр өвөрд өмнө хизээ сонсож байгаа зүйлсүүдийг чинь ярих болно. Би чиний хувь тавилангийг чинь зааж өгөх болно. Би чиний хувь тавилангийг чинь өгөх болно. Тим учраас над руу ирээ гэж хэлж байгаа. Тэгэхээр бид нэр бурханы таваламжтай тэр оршихуугийн нандигнаж түүний тааламжтай оршуугийн таньж түүний дотор байхад нэгдүгээрт бурхан хүрэх нэг зүйл байна. За бурхантай уулзах тэр гал халан хүслийг бидний зүрхэнд бий болдог. Бурхны тухай ер нь бодох бодлууд сүлээд хийх байх. Их байна уу? Ер нь бурхны тухай бодож гин үү? Ер нь бурхан тэр эхлэл номын хичээлүүдээс хойш ер нь баян ингээд би сануулж байгаа гэж бодож байна. Аа ингэтийн юм биш үү? Аа бурхан яг одоо яадагчласан л яриндаа ч юм уу бурхан энийн юм зүйлсүүдийг бүтээд юм байна. Учир нь бүх дэлхийнхээ түүний дүүргэж бүх бүтээлүүд нь бурханы алтрыг илэрхийлждэг байхгүй. Бүхний бүгд түүний алтрыг илэрхийлждэг. Тэгээд харин бид болохоор ялзарч байгаа бүх дэлхийн ертөнцид бурцаад бурханд хайчж өгөх тэр л үеийх. Тэр дуусгагч үн хэлсэн зүйлээ дуусгагч тэр үеийх юм байна. Тэгээд бид бурхантай уулзах юмсан гэсэн тэр гал халуун хүсэл, бурхны зүйлсүүдийг таньж мэдэх, сүнслэг зүйлсүүдийг буулгаж ярих, уулзаж, мууж, таньж чадах тэр хүслүүдийг болохоор ариун сүнс бидний дотор өгдөг байгаа. Ариун сүнс болохоор бурхны сүнс тийм үү? Тэр бол үнний сүнс бөгөөд амьдлах болон дахин амьдлах бэлхэн амийн сүнс. Ариун сүнс бол бидний мэдж байгаа дэлхийн ертөнцид байдаг хамгийн сайн магшнаас хамгийн дээд багш нь тэр ариун сүнс өөрөө. Ариун сүнс хамгийн сайн багш. Тэр бас ятгадаг. Өнөөдрийн хүртэл биднийг ийшээ цааштай ч гэсэн дагуулж, чиглүүлж, ятгахж, зөв сонголтуудыг хийж, зөв зөвсүүдийг хийж, зөв байрандаа яг тэр энэ ертөнцид хүн болж төрсний яг тэр утга учрыг гаргаж өгөхөд туслагч, зөвлөгч, хамгаалагч, хүч чадлын нэгэн болохоор ариун сүнс байхгүй. Тэр ариун сүнс бидний бурхан руу дагуулчихдаг, эцэг рүү аваачиж өгдөг. Ариун сүнс эцгийн зөвсүүдийг бидэнд таниулдаг. Тэр гал халан хүсэглэнг одоо өнөөдөрөөс эхлээд та нарын дотор ариун сүнс үнэхээр хүчтэйгээр ажиллах болтугай гэж би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Ариун сүнс яг бидний дотор тэр үсэглэн бүр үнэхээр бий болгоно. Бүр ингээл юу хүсээд байгааг нь мэдгэдэггүй хэрнэнгээс юмсуудыг хайж эхэлнэ. Яг тэгвэл бурхныхыг олж авч яж бидний сүнс тайвшрах байхгүй. Учир нь бидний дотор байгаа тэр их үсэглэн тэр их юмсуудыг ирэн хайх тэр дотоод тэр үсэглэн ариун сүнс өөрөө бий болгоно. Тэр ариун сүнстэй бид нэр тэгж үсгэлэн бидний дотор үүсэж үүсэх хүртэл харилцах хэрэгтэй байна. Ариун сүнс маш даруй. Хэрэндээ маш тийм юу бусдыгаа бидний дотор ажилладаг ярьдаг. Тэр бүр юу хааж чаваагүй ярьдаг. Өнөөдөр зүудээр ярьж, заримдаа хүмүүсээр дамжуулж ярина. Зүгээр заримдаа бодож яхад маш хүчтэй бодлоодыг ариун сүнс өгдөг. Тэгэл бодуулна. Олон тийм амьдралын 90% хураа зүйлийн тухай бодохгүй л дээ. Гэхдээ хизээч өмнө бодож байгаагүй хэрнээ энэ юу юм бол яагаад тэгдэм бэ яагаад тэгдэм бэ гэдэг асуултыг хүртэл ариун сүнс тавьдаг. Тэгэхээр
Тэгэхээр ариун сүнс бидний дотор тэгж сүнслэг зүйлсүүдийн холбоосыг бүр сүнслэг зүйлсүүд ирэн хайх хүртэл бидний дотор харилцааг нь та бүхэн зөвшөөрөөрэй. Йой гэдгээд ингэж орхиж өрөөсөө болохгүй. Ариун сүнс тэгж бидний дотор хайр бурхны зүйлсүүд хүмүүлэхийг хүсээд сүнслэг зүйлсүүдэд бид нар анхааралтай бөгөөд сүнслэг зүйлсүүдийг бид нар хүлээж авах боломжтой гэж бурхан хэлж байгаа түүнд нь амен гэд за та ажиллах юм байна гэх хүлэн зөвшөөрөх тэр мөчөөс эхлээд ариун сүнс маш ихчмтэйгээр ажиллана. Угаасаа тэгж ихчмтэй ажиллах тэр цаг үеийн ирсэн байна. Тэгэхээр тэгснээрээ бид нар юунд хүрдэг гэхээр үйлдэлд хүрдэг байхгүй. Тэгээд бид нар үйлдэлж эхэлдэг. Юмсуудыг яг бурхны хүслийн дагуу хөвж эхэлнэ. Яасвэл яг бүр дуулууртайгаар тэр зүйлсүүдийг хийж эхэлнэ. Тэгээд бодонгот нэг л бурхны зүйлсүүдийг зөвхт зүйлсүүдийг дагуулгартай байна гэхээр нэг тийм номын гэдэг зүйлийг бити болоороо за нэг л нэг багшигээ даалгавар хийсэнгүй та нар ч одоо яаж амжирах гэдэг хүмүүс тийм биш байхгүй. Тэр болохоор бидний бодож байгаа шиг биш бүр тэнгэрлэг ялгуусан бурхны дээд хувь заяат тэр эрх мэдл тэр хувь тавилан гэж ярьдаг учраас бидний оюун санаа бодлоос бодлын хязгааруудыг ариун сүнс өөрөө тэлж өгнө. Тийм учраас бидний ариун бурхан эцэг та нар үнэхээр даруй сэтгэлтэй миний хүүхдүүд. Та нар үнэхээр миний хувь тавилангийн гүйтгэлийн сумууд байж чадах хурцлагдсан сумууд гэж хэлж байгаа. Ойлгосноо те. Тэгэхээр энэ ингэснээр бид нар үйлдэл төрөх байх нэ. За тэгэхээр одоо энэ багшийн хайлгч байгаа энийг болохоор дагаж хэлнэ гэгаа. Яасан гэхээр бидний дотор байгаа бид нар бүгдээрээ баптизм хүртсэн тийм ээ? Баптизм хүртсэн байгаа. За бид нар за баптизм хүртэхэд мэдээж яг цааш цааштай сүн шин сүнсийн талаар сайн ойлголт болно. Бидний дотор байгаа бурхны сүнс Христ Есүст итгээд хүлээж авсан тэр шин сүнс үрчлэлийн сүнс маань яадаг багчаа? Ямар ямар функцээр юуны тулд яагаад үүгцсэн юм бэ? Яг бурхан хүний бүтээгээд амин амьсгалаг дотор нь үлээгээд бид нар үхэхдээ бидний махан бие яг хаа газар луга ороод бидний сүнс дэше өргөтнө. Үхшгүй мөнхийн тэр сүнс тийм ээ. Үхшгүй мөнхийн тэр сүнс маань бурхан руу өргөгдөн зарим нь үхлэх ч үсгүй өргөгдсөн баг. Тэгэхээр тэр бидний дотор байгаа тэр устшгүй тэр сүнсийг бүгдээр дагаад хэлээ. Бид бурхны алдаа мадаггүй үгийн устшгүй үрээр дахин төрсөн. Амен. За дахиад бид бурхны дүр төрхийн дагуу бүтээгдэж түүнтэй ижил мөн чанар хийгээд шинжүүдийг тээдэг. Бидний сүнс махан бие гим нүгэл болон сатааны нөлөөнөөс чөлөөлөгдөн эрх чөлөөтэй болсон. Энэ бол бурханд хүлээн зөвшөөрөгдөх үйс магтан хүндлэлийн шин сүнс юм аа. Амен. За бид нар давтан хэлсэн зүйлийг багш нартай тайлбарлаж өгье. Бид бол бурхны алдаа мадаггүй үгийн устшгүй үрээр дахин төрсөн. Бурхан үгээ хэлж юмсээ бүтээдэг тийм үү? Бурхан үгээ хэлж юм түүний үг нь бидний бүтээдэг. Бурхан үгээ хэлж дэлхийн ертөнцийг бүтээсэн, харин бурхан гараараа хүмээ бүтээсэн тийм үү? Есүс Христ бол амьд үг байсан. Харин бурханд амлалтаараа Авраам бас үгээ хэлсэн тийм үү? Би чиний үрийг юу гэж хэлсэн бэлээ? Далайн илснээс олон тэнгэрийн оддоос олон болгож болгоно. Чиний үрдэн бол үндэстнүүдийг өрөөнө. Чиний үрдмар би өрхөний үнэхээр өрөөх болно ертөнд. Үндэстнүүдийг өрөөх болно. Чи бол өрөөлийн үндэс болно гэж хэлсэн бөгөөд Есүс Христ ч гэсэндээ яг л тэр амлалтын бурхны авралын амлалтын үгийн бэлэл болоод ирсэн бөгөөд түүнд итгэгч хийгээд яг өнөөдөр энэ чухал цаг мөчид түүгээр дуудагдчих байгаа үгээр нь дуудагдсан нэрээр нь дуудагдсан та бүхэн бол үг бурхны алдаа мадаггүй тэгээд устдашгүй устдахгүй бидний устгах чадахгүй бидний дотор байгаа түн бидний тээж байгаа тэр сүнсний мөн чанарыг устгах чадах юу ч байна. Амен. Бид тийм хувь талантай юм байна. Бид юунаас юуны ямар нөлөөллийг бид нар ямар бидний дотор байгаа сүнс бол өөрө их хөчлөөтэй бид махан биеэ дамжуулж байдаг тэр захирагдаг бүхэл зүйлсээс чөлөөт.
Бид нар гим нүглээс чөлөөтэй. Гим нүгэл бол үнэхээр биднээс хоол гэдэг. Гим нүгэлтэй зууралдаад, гим нүглийн асуудлыг шийдэж чадахгүй байх гэдэг бол бидний мөн чанар дотор байдаг. Угаасаа байдаг. Бидний мөн чанар бас сатананы альваа нөлөөлөөс ирэх чөлөөтэй. Бурхан хүндээ өгсөн хамгийн гайхамшигтай гэх хамгийн үнцэнтэй зүйл нь бол сүнсний ирэх чөлөө байхгүй. Ирэх чөлөөтэй сүнсээ өгсөн. Бурхан өөрт нь ирэх чөлөөтэйг сайн дураараа өөрийнх нь алдрыг тээж чаддаг тэр бурханы хүгүүдийг яг тэгж өөрийнх нь ажиллагааны дагуу ирэх чөлөөтэй сүнсийг өгснөөрөө өөрийн сайнаа харуулдаг. Өөрийнх нь алдрыг харуулдаг. Тийм учраас бурханы тэр ирэх чөлөөтэй сүнс бидний дотор байгаа. Энэ функцуудыг бид нар бурхан ажилуулж одоо эхэлнэ. Миний улам илүү гүн ойлголт төр бидний дотор байгаа. Яг жишээлбэл аав ээжгээ дуурайдаг тийм үү? Би жишээлбэл ээжгээ дуурайсан. Миний дүү бол аавыгаа дуурайсан. Манай баг дүү бол аавыгаа дуурайсан. Яг ч чи аавынхаа аавыгаа л дуурайсан. Манай дүү болохоор тэгээ хамт явхаараа нэг гэр бүлийн эгч дүүс гэж таньдаггүй. Бүр ингэж харах юм бол аа эгч дүүс юм. Нэг бүгд юм яг аавыгаа дуурай баг бандгар. Тэгэл нүүр мөрөн бандгар. Би болохоор яг ээжгээ дуурайсан. Гих мэтчлэнгээ махан биеэрээ бид нар дүр төрхөөрөө ээж аавыгаа дуурайдаг. Зам чанарыг нь ч дуурайдаг. Заримдаа удмын гений гэж ярьдаг тийм үү? Харин бид нар болохоор яг тийм устдашгүй ДНКтэй юу ч үхэлж устдаж чадахгүй. Тэр ДНКтэй. Бидний сүнсийг, бидний тээж авах тэр сүнс нь тийм бурхнаар өгц ирэх чөлөөтэй агуу сүнс ахад байна тийм үү? Тэгээд бид нар болохоор түүний мөн чанарыг нь тээж байгаа. Бидний тээж байгаа сүнс нь өөрөө бурхны мөн чанарыг тээж байгаа. Тэгэхээр бурхны мөн чанарыг тээж байгаа хүмүүсийг яах вэ? Энэ бүтээл тэр чигээр бурхны хөвгүүдийг төрж гарахыг хүлээж байгаа. Бурхны хүүгүүдийг төрж ахыг хүлээдэг бөгөөд ертөнд танина. Оо. Бурхны хүү юм. Чи өөр юм. Та нар бидний ихэнх нь одоо өөр нэгэн үндэс ухсаа, өөр нэг хүмүүс, өөр нэг гэр бүл байгаад байгааг таньж байгаа. Тэ? Бид нар тийз зүйлсүүдийг туулж ихэсэн шүү дээ. Та нар нэг л өөр юм аа. Та нар нэг л бүр Христийнхэн өөр юм аа гэхээс илүүгэр Христийнхний өөр гэдгээс илүүгэр бүр нэг өөр нэг ялгуулсан чан чанартай ялгуулсан мөн чанарыг тейсэн нэг тийм ялан дийлсэн тэр мөн чанарыг тейсэн яг өөр үндэстэн байгаа бот өөр үндэс угсаа байгаа бурхан харсан шээ бүртэн таньдаг байхгүй тань харин бурхан бас өөрө таална миний таалсан ар түмээ миний таалсан хөвгүүд ээ би бурхан таална гэдэг бол гайхамштай тий бид нар багш нарт таалагдаж эцэг ихтэй таалагдаж бид нар найз нөхдөд таалагдаж бүтгүүдэн тэдгээрт ингэж сайн нэгэн бол сайн нэгэн би би сайн одоо хүмүүсийн тааллыг хүртэг гэдэг бол мэдээж яг сайхан сайхан байдаг хүн тэтгэлтэй хандан би бинтэйгээ сайхандан дээрэс нь харин бурхны тааллыг хүртэн гэдэг бол энэ бол ерөөсөө хувь тавилан бурхны таал би та нар энэ магтан сүнсгтээ энэ хүүхдүүдийг би таална гэж хэлж байгаа юм аамен тэгэхээр бидний дотор байгаа тэр мөн чанарыг бурхан ил гаргахад одоо бидний илтэж байна. Бидний сургаж байна. Тэр үргэлжлүүлэн ажилласаар ах болно. За бидний дотор байгаа сүнс байна тий. Бидний дотор шин сүнс байна. Тэр шин сүнстэй хамгийн их тулж ажилддаг хүн нь юу вэ? Хүн тулж ажилддаг нь юу вэ? Ариун сүнс байгаа. Ариун сүнс бидний дотор яг нэг ихэнх хүүхдэд бойжулж байгаа юм шиг. Ихэнх хүүхдэд өсгөн төлөвшүүлж байгаа юм шиг. Ариун сүнс бидний дотор тэгж их одоо цуцлалтгүйгээр, эцэсшгүйгээр, залхахгүйгээр бүр өргөжлөлийн баян ажилтдаг. Тэр болохоор ариун сүнс байгаа. Тэгэхээр бид нар болохоор ариун сүнсний удирдлаг, зааварчилгааг заалгахснараа одоо эцэгт хүрч байгаа. Биний зааж байгаа хичээлийн өргөжлөл болохоор хэрж байгаагийн одоо яг фокус нь болохоор бурханд хэрхэн хүрэх вэ тийм үү? Бурханд хүрэх одоо бурханд хүрэхэд ариун сүнс бидэнд хамгийн их тусалдаг. Ариун сүнс бидэнд хэрхэн бидний хувь хүн бүрийг таньж байгаа шүү дээ. Алдрыг таньж байгаа, ануужинг таньж байгаа. Энэ хүүхэд бурханд яаж хүрэх вэ гэдэг ариун сүнс мэдчихэж байгаа хгүй. Энэ хүүхэдд бурханы хариг дагуулчихдаг. Дагуулад ариун сүнс биднийг бурхан эцэгт хүргэж байгаа. За. Тэгэхээр ариун сүнсээр дамжуулан бидний дотор хүн хүчтэй болж залбиралт одоо бэлтгэгддэг байгаа. Залбирлын талаар жоохон байцаа дараагийн хичээл дээр явах байгаа. За ариун сүнсээс бидний бурханыг ирж хайгаад олох тэр үүд хаалгыг нээж өгдөг. За ариун сүнсний талаар ерөөхдөө их тийм том хөргөн сэдв байхгүй юу? Үнний сүнс. Тэгэхээр ариун сүнсний талаар ерөөхдөө болохоор турдаад өнгөрнө. За 3 дугаар бүлийн хичээл дээр ариун сүнсний талаар маш тийм илүү тодорхой түүнтэй тотон танилцсан тийм хичээлүүд үргэлжлэх байгаа. Тийм болохоор бид нэр ариун сүнс бидний бурханд хүрэхэд хамгийн их тусалсан юм байна.
үнэртэй ойлгоход болно. Ариун сүнс бидний сүнсэнд ажилтдаг юм байна. Тэр бидний үрчлийн сүнс дотор хөвгүүд болгон өсөгдөг юм байна. Ариун сүнс бол их л чухал ажил хийх юм дээ. Ойлгож байна те? Яа ингээд бид нар мэдээд ойлголтоо хаваад энэ ойлголтыг илүү улам бүр батжуулж ярих болтугай. За бурхан бид нэр хүрснээр одоо бурханд хүрэх олон арга замуудаас шин сүнсний улмаас хүрж байна. Ариун сүнс бидний дамжид агуулж байна. Гал халан хүслээр бид нэр бурханд хүрж байна. Түүний оршихуу дотор бурханд хүрж байна тийм үү? Ингээд бурханд хүрснээр бидний амьдралд юу болох гээд байна гэхээр бурханаас өгдөж байгаа зүйлийг дамжин хүлээж авдаг баг. Бурханд өгөх зүйл гэж байгаа хэрэг. Бурханд дамжуулахыг хүсэж байгаа зүйл гэж байгаа. Бурханд бэлдсэн хувь тавилан байгаа. Түү бурханы гэсэн мөн чанараар тээсэн хүмүүстэй, хөвгүүдтэй бурханы зүйлсүүдийг л дамжуулж өгнө, тийм үү? Тэгэхээр бурхандаа дамжуулж авч байгаа зүйлс нь юу вэ гэхээр бичиж аваагүй байгаа. За бүгдэр хэлээ. Бид бурханы их мэдэл, мэрэгэн ухаан, мөн чанарын хүлэн авахч юм аа. За сайн байна. Бид юу хүлээж авах вэ бурхнаас? Бурхны мөн чанарыг нь хүлээж авах. Бид бурхны мөн чанарыг хүлээж авах. Тэгэхээр бид нар бурхнаа таньж мэдэх бол. А бурх ямар мөн чанартай юм бэ? Тэр бол хайр. Бурхан ямар мөн чанартай юм бэ? Тэр бол нэгүсэг. Бурхан би бол байдаг. Би бол ялгуусан нэгэн. Би бол хамгийн дээд эрх мэдэлтэй нэгэн бөгөө би бол бүтээгч ч юм байна. Бурхны тэр олон олон мөн чанар бидний дотор тэрийг бид нар хүрэх бурханд хүрэх болгондоо түүнийг таньж мэдэж өөр юм болгох таа. Бурхан дамжуулж өгдөг. Өнөөдөр чи миний энэ мөн чанар, бүх мөн чанар нэг ил гарал хамтдаа чуулган хамтдаа бүгд хамтдаа түүний мөн чанарыг бүр ялгуулсан мөн чанарыг илэрхийлнэ, тийм ээ. Мөн чанар нь бидний дамжуулагдаж байгаа бурханд хүрснээр. Тэгээд бурхан тэгэхээр хүрэх ёстой ахын, тийм үү? Бид бурхантай уулзмаараа би бурхан таа би хүрмээр байна гэж бүр энэ гал халуун хүсэл дотроо хүрэхэд түүний мөн чанарыг хүлээж аав, түүний мэрэгэн ухааныг хүлээж аав. Бид нэр ухаантай. Манай хүмүүс ер нь ухаантай. Бид нэр ухаантай. Харин бурхны мэрэгэн ухаан гэдэг бол дэлхийн мэрэгэн ухаанаас бурхны муухайгийн дэлхийн мэрэгэн ухааныг хүртэл ялдаг. Бурхны мэрэгэн ухаан бол үнэхээр тасархаа, тасарцсан. Тэр мэрэгэн ухаан дотор бид нар яах вэ? Энэ ертөнцид, энэ хувь тавиландаа, энэ хийж байгаа зүйлсүүдтэй тэр мэрэгэн ухаан дотор бүр ууж, тэр мэрэгэн ухааны ил гаргаж, тэр мэрэгэн ухаанаар юмсыг зохицуулж, харилцаануудаа зэгцэлж, эргэн тойрондоо мэрэгэн ухаануудаар яарч, мөрөн ухааныг тунхаглаж, гудамжинд мэрэгэн ухааныг тунхаглах, хотод мэрэгэн ухааныг тунхаглах, хөдөө мэрэгэн ухааныг тунхаглах, анг хамт олондоо мэрэгэн ухааныг тунхаглах. Үнэхээр мэрэгэн ухаан цамаар дамжиж бурхан биднэр мэрэгэн ухаан, бурхны мэрэгэн ухаанд ямар мэрэгэн санаа хилж бай чи? Яаж энэ асуудлыг ингэж шийдэж чадж байна? Яаж энэ мэрэгэн ухаанаар чи юмсуудад ингэж хариулж хандаж чадж байна? Энэ мэрэгэн ухаан бидэнд үнэхээр хэрэгтэй. Тийм учраас энэ мэрэгэн ухаан дотор мэрэгэн ухаан чи өөр цалин цагаан өмнөөс үнэтэй. Мэрэгэн ухаан чи бидний дипломоос үнэтэй. Бурхан мэрэгэн ухаан бол бидний хүсэж болох бүх зүйлээс илүү үнэтэй. Бурхны тэр мэрэгэн ухаан биднийг бурханд хүрснээр Бурхан бидэнд эцэгнэ өгдөг, дамжуулна. Тийм байхад бурханд хүрээсэ гэж бодож байгаа. Хүрээд ир. Хүрээд ир хүүхдүүд нь хүрээд ир гэж тэр дуудаж байгаа. Тэгээ мөн чанарыг нь бас хүлээж авч байгаа. Мэрэгэн ухааныг нь хүлээж ав, эрх мэдлийг нь хүлээж авдаг. Бурханы эрх мэдлийг хүлээж авдаг. Учир нь бурхан үгээрээ бүгдийг төгсгөл болгосон, тийм үү? Бурхан эхлүүлсэн үгээрээ бүгдийг төгсгөл болгоно. Тэгвэл бурханы үгийг бид нэр төгсгөлийг нь тунхаглаж байгаа. Юмс яаж ч өөрчлөгдөж болно? Юмс яаж өргөлжилж болно? Юмс яаж өрнөж болно? Харин төгсгөлийг нь хилдэг хин бах вэ? Бурхан байна. Бурханы тэр төгсгөж хэлсэн үгийг хин хэлэх үү? Бид нар хэлнэ. Айлгаж байна уу? Бид төгсгөлийг нь хэлнэ. Үгээ ийм байх болно. Бусад нь юу гэж хэлж байгаа? Ийм байх болно гэж хэлсэн бол ийм л байх болно. Төгсгөл үгийг нь хэлж байгаа хүү. Тэгэхээр энэ болох нь түүний эрх мэдлийн хэлбэр. Тэр үгээрээ юмсыг бүтээдэг. Оргүй хаснаас юмсыг бүтээдэг. Би бол. Гэт юу би болсон? Санжана. Юу би болсон хэлдэ? Эсвэл юу би боллоо? Бүхий л зүйлс те амьтад бүх зүйлс. Түүний эрх мэдэл бол хязгааргүй бөгөөд түүний эрх мэдэл бол хамгийн дээд эрх мэдэл. Тэгэх юм учраас бид тэр үгийн эрх мэдлийг Тэр өөрт бурханд байгаа тэр эрх мэдлийг мөнхөд оршоо тэр эрх мэдлээс бид нэр хуваалцагчд болох нэ. Түүнийг бид нэг газар дэлхий дээр бурханы эрхийг ярих. Бурхан эрх мэдлийг хүлээж авч ярих байна. За тэгээд бид бүхэнд бүгдээр нь даалгавар байдаг. Бид нэр энэ хүм хүүхэд
хүн болж төрснөөс л ер нь ертөнцид хийж байгаа альва даалгаврууд байгаа тийм үү? Харин бурхан өөрийнх нь даалгаврыг гүйцэтгэгч биднийг дуудсан. Тэгм учраас бурханд хүрснээр бид нар даалгавраа гүйцэтгэх чадвартай болдог. Тэр нэгүсэл, тэр хүч, тэр их сурвалж чин бурханд хүрснээрээ бидэн лөө дутагдаг байхгүй. Бурханд хүрснээр бидний хүч нэгүсэл даалгавраа гүйцэтгэх хэрэгтэй. Хөв хүн тус бүр даалгавар байгаа. Хөв хүн тус бүр нийлээд хамтдаа гүйцэтгэх бас даалгавар гэж байна. Тэгэхээр хамтын тэр ажиллагаан дотор бид нар түүний нэгүслийг хүлээж авах боддог байх нэ. Бурхантай бид нар уулзах болгонд өсдөг. Өсөж, сайжирч, дэвшиж, анги дэвшдэг баг. Бүөр ингэж 1 дугаар, 2 дугаар, 3 дугаар анги гэдэг шиг бурхны тэр анги дэвшилтүүд бол бидний бодож байгаа шиг анги дэвшилтээс үнд өөр л дөө. Хэмжүүр бүр ингэж ямар ямар ирэх мэдл, ямар ямар бурхны ажиллагаанууд л тэр анги дэвшүүлж төгшин бүрийг ахиулт юм итгэхгүй байна. Тийм учраас бурхан өнөөдөр бидний яг тэр бурхантай нүүр тулан уулзах, бурханд хүрэх хэд юу болох тухай өргөжлүүлэн сайн гэж асуух хэрэгтэй. Бид нэр бас суралцсан. Бидний сүнсний чадамж гэж байгаа. Одоо бид нэр бидний сүнсний чадамж өнөөдөр яг ингээл бурханлаг зүйлсүүд хийснээрээ түүний шалгалтууд төвшин ахих тусам чадамж маань ихсдэг байгаа. Сүнсний чадамжуудыг бурхны үгийг сонсоод бид нэр оюун бодол маань хүл зүрхэндээ хүлээж авахснаар бурхны сүнсний чадамжууд нь олон олон ажиллагаануудаар бий болж яадаг аах вэ? Чадамжаа нэгсдэг. Харин бурханд хүрснээрээ бидний сүнсний чадамжууд бас маш хурдан тэлдэг байгаа. Сүнсний чадамжууд тэлсэн жишээнүүдийг бүгдээрээ бодоод үзье. Яг л бидний одоо энэ сургалтууд багш нь яг ингэ заачаад маргаашийн хичээл өгөхөр яг энэ онлайн биднийд бурхны хэлж байгаа эдгээр үгсүүд ойлголтуудын дараа хариулж байгаа хариултууд байгаа хгүй. Үүнийг бид нэр даалгавар болгож хийх байгаа. Ягаад гэвэл бурхан яг ингэж үгээ хэлснийхаа дараа тэр итгэмжтэй учраас яг тэр үгсийнхаа дагуу ажиллагаагаа хэрчмжүүлэн явуулдаг. Тэр үгсийнхаа дагуу бүхэл ажиллагаанууд дээр анхаарал тавь маш хэрчмтэйгээр ажилладаг. Жишээлх юм бол багш нь Малайз руу явчаад яг тэр шөнө би зүудэлсэн байгаа. Тэгээд тэрээр тунхагсан байгаа. Ачаа чанад жоонтон тавьд бас тугласан ба. Энд байгаа хүүхдүүдэд энд цугларсан миний хүсэн хүлээсэн өдөр ирсэн та бүхэн бол үнхээр та нар ихний эцгүүд шагналаа авсан. Тэдний шагнагдах болно бахнаар харин та нар бол үнхээр миний тэр олон хугацаа тэр олон өдрүүдийн туршид хүлээж байсан тэр ялгуусан ажлын ялалт болон ирсэн хүүхдүүд шүү. Та нараа дамжуул цаашаа зөндөө олон хурцлагдсан сүмдүүд санаж ин тийм ээ. Хурцлагдсан сүмдүүдийг би гаргаж ирэх болно. Тэр ялгуусан ажиллагаа бурхан үнэхээр тэр гайхамшигтай ажиллагаа болон тэмдгүүдээрээ заавал өгөх болно. Та нар дээр бурхан үнэхээр ажиллана гэж хэлсэн ба. Тэгээд тэр шөнө би зүудэлсэн болох та нарын дотор 3 сарын турш он сартаа хэлсэн ба. 12 сарын 31-ний дотор буюу 3 сараас 3 сарын дотор бурханаас өгдөж бай олон гайхамшигтай маш олон боломжгүй гэж бодож байсан асуудлууд нь шийдэгдэнэ. Бурхан тэр бэлгийг бэлдсэн байна гэж хэлсэн. Яг тэр тосолгоо энд ажиллаж байгаа. Амен. Бид бурханд руу асуух болно. Ягаад гэвэл тэр та нарыг бид над руу ирээч. Хүүгүүд минь над руу хүр гэж байгаа учраас тэр тосолгоо яг энэ газар ажиллана гэж би Есүс Христ нэр дээр ярьж байна. Тэгээ би зүү зүдэлсэн. Ямар зүдэлсэн гэхээр миний дүүгийн гэр бүл дээр тэр болж байгаа процессыг бүгдийг нь харуулсан. Би гэртээ манад тухайн эдийн асуудлыг шийдвэрлэх ёстой байсан. Ер нь бол дүүгийнхэн тул тухайн зүдэлт. Тэгтэл унтаал зүдэлсэн. Зүдэлсэн чинь яасан гэхээр дүүгийн амьдралд яг болох зүйлсүүд ингээ харагдсан байхгүй юу? Бүр ингэ шагнал авч байгаа болон юмс болж байгаа гэдэгт харуулсан баа. Тэгээд би за миний амьдрал, миний дүүгийн амьдрал юм л болох нь дээ гэж бодоод тун удалгүй би Мадацаас ирсэн 9 сар болж байгаа дүү маань над дээр ирсэн байхгүй юу? Тэгээд тэр үзэгдлүүдийг харсан байгаа бөгөөд түүнээс хойш зүүдүүдээр бурхан маш их ярьж байгаа. Маш их тэрээр болох зүйлсүүдийг ярьж байгаа. Тэгээд бурхан өөрийнхөө ажиллагаануудтай хэлсэн үгэнд итгэмжтэй учраас бурхан бидний сүнсний багтаамжийг ян зүрээр бүрнхээр өөрийн гүн гүзгий болт бидний сүнсний багтаамжийг тэлж өгөх байхгүй. Бурханд хүрэх болгонд бидний сүнсний багтаамжуудыг тэлж түүний өндөр орлог тэр өөрийнх нь төвшин лөө бид тэр ахиусаар байдаг байх. Тэгэхээр бурханд хүрснээрээ тэр зүйлсүүдийг хүлээж авнаа. Тэр дамжуулалтыг авнаа. За үргэлжлүүлээд бурханд хүрэх нь сүнс дотор бүхэл тулаанууд одоо гадаа дайм болж гээ, хүмүүс хоорондоо маргалдж гээ, нийгэм хоорондоо зөрчилдж гээ, улс орнууд хоорондоо дайчж гээ, альва бүхэл тулаан, альва бүхэл зөрчилдөөн, хүмүүс хоорондын зөрчилдөөн
ялалт нь хаанд болдог вэ гэхээр сүнсэн дотор ялалт нь тухаглагддаг байхгүй. Сүнсэн дотор тэр ялалтыг тунхагсан бол гадна байгаа бүх зүйлс нь ялалт нь тэр газар байдаг байна. Тийм учраас бурхан бидэнд хүрснээрээс тэр сүнс дотор бэлгэхэд ялалтыг бидэнд өгдөг байна. Та бүхэн өнөөдөр асуудлуудаа бидний дотор байгаа одоо цэцэрх өстө олон олон ирээдүйд ялах ялалтуудыг бид нэр хаана төрүүлж аа гэсэн. Сүнсэн дотроо бид нар тэр ялалтуудыг хүлээж авах нь. Амен. Тхийн тулд бид нар бурханд хүрэх ёстой байна. Бурханд бид нар хүрч яана гэдэг нь мөнхийн ус хаалга нээдэг. Нээлттэй байгаагийн илрэл болдог. Тэгэхээр бурханы нээлттэй мөнхийн ус нээлттэй байгаа таалын он жил гэж тунхаглал гэсэн. Бурханы таалын он жилүүд учраас бурханд хүрч бурханы нээлттэй байгаа тэр тэнгэр нээлттэй байгаад бүрэн итгээрэй. Амен. Бурханд хүрснээрээ бид нээлттэй тэнгэрүүдийг харах бол нээлттэй тэнгэрүүдийн өдрөө алхах болно. За тэгээд тэр ялалтын гинжин урвалууд ялалтаас ялалт руу гэсэн тэр гинжин урвалт дотор гинжин бүр ингээ холбоосуудыг харах болно. Өнөөдөр яллаа, маргааш яллаа, нөгөөдөр яллаа. Харин тэр сүнслэг ялалтууд нь ялалт юуг ялах вэ гэдгийг одоо бид нэр ялхад сурна. Юуг ялалт гэдэг вэ? Юуг бид нэр ялах гээд байгаа гэдэг тэр сүнслэг ойлголтууд бид нар хэрэгтэй байна уу? Хэрэгтэй байна тий. Тэгэхээр яаж вэ? Ялалт бол сүнсэн дотор явагддаг байгаа. Тэгээ ялалтаас ялалт руу гинжин урвалуудыг бурханд хүрснээрээ бий болдог байна. Маргааш бидэнд ирэх сорилтууд байгаа. Бидэнд хүн болгонд ирэх тулаанууд байгаа. Тэр тулаан болон тэр сорилтод өнөөдөр бидний бэлддэг байна. Бурхан хизээч ямар ч тийм зүйлгүйгээр ямар ч одоо бэлтгэлгүйгээр ч юм уу юу ч хийхгүйгээр юу ч өөрийнхөө хүндэ мэддэхгүйгээр юу ч хийхгүй. Харин Бурханы хийж ба тэр ялалтуудыг өнөөдөр бид нэр Бурханд хүрснээрээ бэлтгэгдэж чаддаг. Тэр сорилтыг Бурханы арга замаар давж гарч чаддаг. Бид тэр сорилтууд дотор зүгээр л үнэхээр ингэж ялгууснаар ялаад гараад ирэх тэр зүйлсүүд мэнд бурханд хүрснээр би болдог байна. За тэгээд бас тэр ялалтанд бид нэр төвшин ялалтанд бид нэр агсан тийм ам болон алдрыг ялалтын авсны дараа ам болон алдрын бүр бялхдаг байх нэ. За өргөжлүүлээд ярья. Бурханд хүрэх нь бидний амьдралын хэв маяг ба шин чанарыг үрд өөрчилдөг. За одоо бүгдээр ярих юм бол бурханд хүрснээрээ бид нэр Бурхны зүйлсүүдийг дамжуулан авдаг тийм үү? Хоёрдугаарт нь үргэлжлүүлээд бурханд хүрснээрээ сүнсэн дотор ялалтыг авдаг бахна. Тэ? Гурд үргэлжлүүлээд хам бурханд хүрснээрээ бидний амьдралын хэв маяг болон шин чанарууд өөрт өөрчлөгдөг. Өнөөдөр бидний сонсож байгаа хичээлийн сэдэв бий үлээ. Амьдралын хэв маяг загварыг зөв загварыг сонгох тийм үү? За тэгэхээр бурханд хүрснээр бидний амьдралын хэв маяг шин чанар үрд өөрчлөгдөх нөө. Тэгвэл тэр нь илрэл болон гарч ирэх цаг хугацаад яасуудал. Харин бид нар бурханд хүрснээрээ бидний амьдралын хэв маяг өөрчлөгдөнө. Ямар амьдралын хэв маягууд өөрчлөгдөх гээд байна вэ? Тэгэхээр махан биед захирагддаг тэр гим нүгэл захирагддаг юм уу мэдхгүй юм улмаас. Тийм үү? Мдээгүй байсан учраас үгүй ийм байсан юм уу гэдэг мдээгүй байсан учраас тэр бурханлаг бурхан энэ амьдралын хэв маяг биш ээ. Энийг би өөрчлөмөр байна гэж хүн болгонд харуулж байгаа тэр хэм маяг бурхан өөрчлөнө. Яагад гэвэл даалгаврын улмаас. Яагад гэвэл бидний хувь тавилангийн улмаас. Яагад гэвэл бидний амьдралын тэр хэм маягийн улмаас өртөнц хүүгийн алтрыг харах учраас. Тийм учраас бидний хэм маяг өөрчлөгдөнө. Бид нар итгэмжт болж гарч ирнэ. Бид нар дуулууртай болж гарч ирнэ. Бид нар үнэхээр юмсуудыг цөмөлдөг болж гарч ирнэ. Бид нар үнэхээр юмсуудыг мэрэгэн ухаантай юу альва зүйлд хоцрохгүй альва зүйлд итгэмжтэй альва зүйлд бурхны тааллыг харуулж чаддаг бусдын тааллыг хүртэж чаддаг бурхны хүсэл төлөвлөгөөг ингэж илрүүлж ирэл гаргаж чаддаг болохын тулд бидний олон олон хэм маягууд өнөөдрөөс эхлээд өөрчлөгдөнө. Цаашд ч өөрчлөгцөөр байх болно. Бид яагаад гэвэл магтан хүндэлдэг тэр нэгэнтэйгээ ижил болох тэр хэм маяглог орно. Бидний сүнс цуглаандаа ирж Бурхны арт өмнөдөө хамт магтаалыг өргөх ёстой. Тийм болохоор бидний цуглаандаа ирэх тэр амьдралын хэв маяг бидэнд хэрэгтэй юу? Хэрэгтэй. Энэ нь бүр энэ магтан хүндэлж байгаа тэр нэгэнтэйгээ ижил болох ёстой гэсэн тэр амьдралын хэв маяг Бурхан өнөөдөр шаардж байгаа. Тийм болохоор бид нэгийг бүр ингээм амьдралын хэв маяг болох ёстой. Ерөөсөө харлаа энэ хүүхэд ийм байдаг. Оо энэ хүүхэд ийм байдаг гэж бүр ингээм нэрийн ууц шиг магтан хүндэлж байгаа нэгэнтэйгээ ижил болох тэр хэв маяг руу өөрчлөгдөх.
байх дээ. Бас түүний оршуу дотор түүнтэй ижил болдог байх нь. Түүний оршуу талаар бурхандаа бурхны оршуутай хамт байсан хүмүүсээс хин хин байна. Йосеф бас байсан тий. Йосефийн түүх бол галзуу тий. Санж л байгаа шүү дээ. Бүгд ээ яг л өнөөдөр онлайн болон ойлголтуудыг ярьж байгаа учраас жишээ баримт та нар одоо дахиад эхлэл номыг үргэлжлүүлээд яаж цааш ярингуут яг эдгээр зүйлсүүдийг бурхан яг тэр загварын дагуу ажилтгийг харна. Аа энэ хүн дэж бурхны оршуу байсан юм байна. Аа энэ хүн чинь бурхан угаас даалгаврыг өгөөд угаас энэ хүүхдийг хүний гэр бүл болгоод өсгөөд түүний дагуу үндэстэн ирэх сорилт ёсоо сорилт ирсэн үү? Бурхан ёсоо хамгийн эхлээд үг ирсэн мэттэй. Тэ? Хамгийн эхлээд зүуд ирсэн мэттэй. Тэ хамгийн эхлээд зүуд ирээд юу болохыг нь хэлээд тэгээд бурхан тэр яг хэлсэн үгийнхаа дагуу би болгосон. Тэр нь юуны төлөө ирсэн? Үндэстний төлөө ирсэн шүү дээ. Израиль гэж үндэстний төлөө ирсэн шүү, тийм үү? Тэгэхээр яг тэр түүхэн болж байгаа үйл явц энд ч гэсэн болно гэдгийг бурхан хариулж байгаа хгүй, тийм? Тэгэхээр яг бурхан тэр загварынхаа дагуу аа одоо болоход түүх сонсож байгаа боловч бурхан яг одоо энэ нь ийм ажиллагаа байсан юм а гэдгийг танилцуулж байгаа хэн. Тэгэхээр бурханы оршихуйг тээж байгаа бурханы оршихуйд орох аа түүний оршихуйг тээх хоёр ойлгаа хгүй. Бурхан бидэнтэй хамт байна. Энэ бол бидний зорж байгаа, бидний явж байгаа хувь тавилангийн бас очих ёстой цаг. Бурханы оршихуй бидний дунд байна. Чуулган дээр бурхан өөрийн оршихуйгаа байлгана. Бурханы оршихуйг тээх хүмүүс энд тэнд очих Атсан газар болгоныхоо уур амьсгалыг өөрчлөн. Бурхны оршуу тээж байгаа хүмүүс тэнцээ бурхны бүх зүйлсүүдийг нь үгээлэл ийм байх усгүй. Өөрчлөгд. Зайл. Босх. Эвдэр, сүйтг. Босгон байгуулагд. Гэ бүх зүйл ирэх мэдэл оршууд төр бид нар орхны оршуу руу орохоос болон түүний тэг хоёрын хооронд төвшингийн ялгаа байгаа хгүй. Тэгэхээр яг бурханд хүрснээр энэ төвшин дотор хүрнэ. Энэ хим маяг бидний амьдралын өөрчлөгдөж үрд өөрчлөгдөх ёстой тэр шин чанарынхаа нэг яхан тий одоо ингээд ойлголтуудыг танилцуулаад яваад өргөжлүүлээд бадснаа дахиад за одоо нэг хоёр зүйлийг ярья хоёр зүйлний үлхээр бурханд хүрснээрээ бусдын амьдралыг өөрчлөх хүртэл нөлөөлөх хүчийг бий болдог байгаа за бидний эргэн тойронд нөлөөлдөг хүмүүс зөндөө байдаг тий анги хамт олон чсэн анги ингээл амар олоолаа байлаа гэхэд 2-3 л нөлөөлдөг багийн нэрэд нь шүү дээ. Тийм үү? Ер нь л тэгэл уур амьсгалыг аваа явчдаг, ингээд хийгээл аваа явчдаг, залаал явчдаг тий. Бас нөлөөлдөг зүйл байна. Бидний гэр бүлч ч гэсэндээ гол нөлөөлөгч ноён нуруу бидний эцгүүд байдаг тий. Яг тийм учраас тийм шиг нийгэмч ч гэсэндээ нөлөөлж байгаа уур амьсгал болон нөлөөлж байгаа хүчин зүйлсүүд гэж байдаг. Тэгэхээр бурханд хүрснээрээ өөрийн амьдрал тэс дараагийн хараарай. Бурханд хүрснээрээ бид нар яаж вэ? Түүнээс түүний дамжуулалтыг авах. Түүнээс өгсөж байгаа их мэдлийг авах. Түүний дараа бид нар ялалтанд бэлтгэж сүнсний ялалтанд тулаануудыг биднийх болно. Тэгээд яг уу бурханд хүрээд өөрчлөгдсөн хэв маяг болон загвар болж гарч ирнэ. Ингэснээрээ бид нар нөлөөлдөг байхгүй. Бусдын амьдрал нөлөөлж эхэлдэг байхгүй. Бусдын амьдрал нөлөөлж эхэлдэг байх нь. Өөрөөр хэлбэл одоо өөр нөлөөлөгч нэгэн болж байгаа байхгүй. Бусдыг өөрчлөгч. Тэгээд яг энэ нөлөөллийн хэм маяг өөрчлөх хүртэл төвчээр тэгээр бид нэр хүлээх хэрэгтэй. Бурханы ажиллагаанд бид нэр зөвшөөрөлтэй байсаар хэрэгтэй. Бурхан биднийг те өөрчлөлтийн зууч болоосаа гэж хүсэж байна. Би энэ нийгэмд, энэ Монгол улсад, энэ цагт Бурхан та бид үнэхээр хэрэгтэй. Яагаад гэвэл энэ Монгол улсыг Бурхан өөрчлөгч байгаа. Монгол улсыг өөрчлөхөөс гадна үндэстнүүдийг өөрчлөгч зууч нарыг босгож ирж байна. Бид бол зууч нар. Бид бол Тэнгэрийн улсын элчин сайдар бүгд зуучлагч байхгүй. Тэр өөрчлөлтийг нөлөөлөх хэвээр нөлөөлөгчд байхын тулд бид нар зүгээр аар шархан зүйл нөлөөл аар шархан зүйл болоод ингээм амьдралын хэм маяг маань бусдад нөлөөлөх үс биш байж болохгүй зүтэй. Бид нар байгаа газар та нөлөөлөх үс болохыг бурхан хүсэж байгаа байхгүй юу? Ойлгож байна уу те? Байгаа орчиндаа, байгаа анги хамт олондоо, ажил дээр найз нөхдөдөө, гэр бүлтэй цаашлаад бид нар өсөж том болно. Нас биед хүрцгээд Ингээд бурхан бэлдсээр байгаад тохирсон тэр яг газар нь очиход нөлөөлдөг байгаа. Йосеф бол яг л тэр нөлөөлж байгаа, нөлөөлсөн шүү дээ. Бүх л үндэстэн түндээ дараа нь ирсэн шүү дээ, тийм үү? Яг тэр нөлөөллийн хүч нь бурханд хүрснээрээ бий болдог байх нэ. За, ингээд тэр их сурвалж нь өөрө бурханаас ирдэг.
Их сурвалжиг нь бид хаанаас яаж авах юм бол яах юм бол гэхээр бурханд хүрснээр тэр их сурвалжууд нь ирдэг байна. Бурханы хүний амьдралыг өөрчлөхөөс гадна уур амьсгалыг өөрчилдөг. Уур амьсгалыг өөрчилж өгдөг бурхан. За уур амьсгалыг өөрчлөхөд ингээ уур амьсгалыг өөрчлөх чинь одоо жишээлбэл бурханы долгионыг тээж байгаа, сүнсийг тээж байгаа тэр хүмүүс байна да, тий? Бид бүхэн бурханы сүнсний долгионыг тэгээд явж байгаа уур амьсгалыг өөрчлөлдөг нөлөөлдөг гурван зүйл байдаг ба. Энэ нь юу гэхээр ариун сүнсний мөн чанар. Сүнсний мөн чанар, бурханы сүнсний долгион, агууламж энэ гурав хамтдаа хоршиж уур амьсгал гэдэг зүйлийг өөрчлөлдөг байхгүй. Тэгэхээр уур амьсгал өөрчлөгдөхөд юу юу хэрэгтэй гэсэн сая? Санаж байна уу? Яг үнэ мөн чанар, сүнсний мөн чанар. Тийм үү? Сүнсний мөн чанар хоёрт. Бурханы долгион, ариун сүнсний долгион. Гуравт. Агууламж. Энэ гурав чинь яг энэ эргэн тойронд байгаа уур амьсгалыг өөрчилдөг, хэвгүй юу? Уур амьсгалыг нөлөөлж өөрчилдөг байхын тулд яг уу нэг бол бурханы мөн чанарыг тээсэн хүмүүс байгаа. Ертөнц дээр. Нэг бол бурханлаг бус мөн чанарыг тээсэн хүмүүс л байгаа, тийм үү? Тэгэхээр бурханы мөн чанарыг төйсөн хүмүүс тэр уур амьсгалыг өөрчилдөг, хэвгүй юу? Уур амьсгалыг тэр чигээр нь өөрчлөх ёстой, хэвгүй юу? Тэгэхээр тэр уур амьсгалыг өөрчилдөг гол хүчин зүйлүүд нь юу вэ гэхээр ариун сүнсний долгион. Тэгэхээр ариун сүнс гэдэг бол бидний яг одоо энэ газар ийм зүйл болох гэж байна юм уу? Эсвэл ариун сүнс одоо зүгээр магтах хэвчээ. Зүгээр энэ үгийг хэл. Яг тэр ариун сүнсний долгион одоо бол таалын он чөлөөд гэсэн ариун сүнсний долгион байнга өгчөж байгаа. Тэгэхээр бурханы энэ нээлт 2018 он бол таалын он жилүүд. Бурхан надад таалсан. Үнэхээр түүний таалын он жил. Энэ бол ариун сүнсний долгион. Энэ долгионыг байрж авах хэвчээ. Тэгэхээр энэ таалын он жил гэсэн энэ долгион болон бидний өөрсдийн мөн чанар тэйж бас мөстэй мөн чанар хийгээд агууламж энэ гуравчин уур амьсгалыг өөрчилдөг байхгүй. Тэгэхээр бид нэр уур амьсгалыг өөрчилж чадах уу? Чадна. Бурханд хүрснээр яг тэр бурхан тэр бай газар уур амьсгалыг бурхан өөрчлөөсэй гэж хүсэж байгаа. Тэ мэ? За өргөжлүүлээд бид бурханд хүрснээрээ дайсныхаа хүчийг сулруулж дайснаа ялдаг байгаа. Бурханд хүрснээрээ дайсны яг үед бидний магтаал хүндлэл бидний амьдралын хэм маяг Бурхны таалалд үнэхээр нэцэж байгаа. Бурхан таалсан бол байгаа газар нь тэр нь боол байна уу, нүхэнд байна уу, тэ? Шоронд байна уу, хаан эзний хажууд байна уу? Үл хамааран Бурхан өөрийн тааллаа тэр газар түүнээс шалтгаалаад олон олон хүмүүсийн өрөөлийн сууг болж олон олон Бурхны тэр ажлуудыг хийгдэж байсан шиг. Яг тэр уур амьсгал болон нөлөөлж чадчихсан шиг дайсны хүчийг бид нар бурханд хүрснээрээ сулруулж ялдаг байгаа. Ингэснээрээ юу болдгоо гэхээр тааланд боршиг орох бурханы таалж эхлэхэд дайс нь бидний доор бүхийдэг байхгүй. Дайсны ялдаг арга нь бурханы таалал бидний дээр байх юм бол дайс нь өөртөө бүхийдэг байх. Өөрөөр хэл дайсантай тэмцэлдэхгүй байх шүү дээ. Тэмцэлдэж болно. Тэмцэлдэхдээ бид нар бурхан дайсантай тулаан тэрхэн ялах вэ гэдэг энэ хичээл бол үнэхээр гайхалтай. Энэ хичээлийг бүр бид нар бүр сонсоол оо за тэгэл ерөөсөө үнэхээр энэ сонсож байгаа хүүхдүүд үнэхээр бурхан ажилнаа бурхан тэднийг үнэхээр босгож хурц ингээд хөрөнгөд л ингээд нэг прэтикэнд хөрөнгөд чим хурц ирэмгтэй юмд хөрөнгөд л цус гараал нэг чивчрээл эдэн штэ нэг ёо нэг тийм хүмүүс эдэн штэ миний хайртай хүмүүс бол байгаа юмсыг бүр үнэхээр өөрчлөлтөг уур амьсгалыг харцын хараал өөрчлөлтөг яг тийм хүмүүсийг бид нар бурхан яг бүтээж эхэлж байгаа бурханд бурхан харин хүрэх хэрэгтэй ингэснээр яах дайсны хүч сулардаг байх нь байна. Энэ нь өөрө бидний таачлалыг тэлэх. Эндээс эхлэж хаанчлал гэдэг зүйл тэлдэг байх нь шүү. Дайсны хүчийг сулруулж ялснаар хаанчлал тэлдэг байх нь. Бид нар хаанчлалын хөвгүүд. Бид нар хаан эзэнтэй. Бид нар хаан эзний ус төшгөө үрээр сурсан бурхны мөн чанарыг тээгсэд. Та нар яг мөнгө дээрээ сурсан. Энэ хүүхэд энэ цаг мөчид ингэж төрөхдөө миний үгийг сонсно. Миний эрх мэдэлтэй үгийг сонсно. Миний эрх мэдэлтэй миний хайртай хүүгийн цусаар тэр төлөөсөн төлөгдөж дахин аврагдаж миний мөн чанарыг тейсэн сүнсийг хүлээж авсан. Ариун сүнс би энэ хүүхдүүдтэй хамт байна. Ариун сүнс би өрчөвчлүүлэн гүн зүйл ойлголтуудыг дамжуулах болно. Ариун сүнс бурхан руу үнэхээр дагуулж очих болно. Учир нь тэдэнд хийх ёстой даалгавар байгаа. Учир нь тэдэнд хийх ёстой ажил байгаа. Учир нь би тэднийг хурц бэлтгэсэн эртээ сум болгоно гэж хэлж байгаа бол бурхан тэр дайснуудыг доорно.
Ингэснээрээ та нарыг дамжуулах бурхан өөрийн хаанчлалыг хэлнэ. Үндэснүүдийг, үндэс Монгол үндэстэн бат үндэснүүдийг хаанчлалыг хэлэх тэр ажиллагаануудыг бурхан энэ сүмийн өсвөр насны хүүхдүүдэд хандан хэлж байгаа. Одоо тэгэхээр бүгдээрээ базыг энэ хэсэг яг энэ бурханд хүрэх нь бидний гал халуун хүсэл тэмүүлэл гэсэн хичээлийн ойлголтуудыг бид нэр ярьлаа. За үнийг бихэн дахиад нэг базаад хэлье. Бурханд хүрэхин тулд түүний оршихуйн тааллыг түнтэй уулзах боломж бүрийг нухацтай авч үзэх. Санаж байна тийм ээ? За санаж байна. Түүний тааллыг түүний оршихуй бид нэр хамгийн нандин зүйлээ болох мөн үү? За. За үргэлжлүүлээд бурханд хүрэхин тулд гал халуун хүсэл бидний дотроос оргилно. Тэрнээс бодоод бодоод ч юм уу явчих юмсан, хийчих юмсан, уулзчих юмсан гэж зүгээр бодлын хүрээнд биш зүрхэн дотор тэр нэг гал халуун хүсэл төрхнө штэ тий. Тэр төрүүлэгч чинь зүгээр төрчөөсөө биш ариун сүнс тусланаа. Ариун сүнс үнэхээр тэр бүр ингээл гал халуун хүслийг бүр бидний дотор бадрааж өгнө. Тэр хүслийг төрснөөрөө бурханд эцэглэг хүрэх, түүний сүнслэг зүйлсүүдийг ойлгох, үйлдэлд хүрэх зүйлсүүдийг авдаг тийм ээ. Ингээд үргэлжлээд явсан. Бидний дотор байгаа шин сүнсний мөн чанаруудын талаар үтсэн тийм үү? Шин сүнс боё бол бурхны мөн чанарыг тээдэг. Ямар ямар зүйлийг гурван зүйлээс нөлөөлөл авдаг лээ. Үгүй. Шин сүнс мэн гим нүгэл махан бий сатан гэсэн энэ нөлөөлөлс ирч чөлөөтэй гэж хэлсэн тийм ээ. Маш ирч чөлөөтэй бурхны тэр мөн чанарыг тээсэн сүнс байгаа. Тэр сүнс нь дотор тэр сүнс нь бурхны таалдаг сүнс байхгүй. Миний хүүхэд сүнсээр, миний хүү магтан хүндлийн тэр сүнс байна гэж байгаа хэрэг тийм. Үргэлжлүүлээд тэгээд энэ сүнсийг өсгөж байжулж бурханлаг зүйлсүүдийг бүгдийг тэр багтаамжинд хийж өгдөг юм лээ. Ариун сүнс. Ариун сүнс бурхан эцэг рүү хөтлөн дагуулж өгдөг. Ингээд энэ дөрвөн зүйлийг бадж байгаа дараа нь юу ярьсан? Бурханд хүрэх нь хүрснээр миний амьдралд юу болох вэ? Үтсэн тийм үү? Бурханд хүрснээрээ миний амьдралд түүний зүйлсүүд дамжуулан ирдэг байгаа тийм. Гол зүйлсүүд нь болохоор эрх мэдэл, мэрэгэн ухаан нэг нь үлээ. Мөн чанар. Аа, эдгээр зүйлсүүд нь бурхны бурханд хүрснээрээ бидэнд дамжуулагдсан өрдөг бөгөөд уулзах бүрдээ бид нэр төвшин ахдаг. Уулзах бүрдээ бид нэр багтаамжаалдаг. Уулзах бүрдээ бид нар бурхны зүйлсүүдийг өвлөн авдаг байгаа. Тэгээд бурхан сүнс дотор бас ялалтыг өгдөг байгаа. Тэр ялах арга замуудыг, тэр ялах зүйлсүүдийг юутай тулалдахыг нь яаж ялахыг нь өөрийнхөө ялах хүртлийн дотор орно. Бүх зүйлсүүдийг орж байгаа. Тэгээд ингэж биднийг ялалт руу хүргэдэг байгаа бөгөөд ингэснээрээ үр дараа нь бурханд амьдралын хэв маяг шин чанарууд нь өөрчлөгдөв. Ингээд бидний амьдрал өөрчлөгдөж эхэлж байна тийм үү? Та нарын өөрчлөлтүүдийг утахгүй хүмүүс харах болно, аль хэдийн харсаар байх болно. Ингээд амьдрал маань өөрчлөгдөж эхэлснээрээ бид нар цаашаа гурван зүйлд нөлөөлж эхэлнэ. Нэг нь бусдын амьдралд нөлөөлж эхэлнэ, тийм ээ? Дараа нь уур амьсгалыг өөрчлөнө. Дараа нь дайснуудаа дарна. Данжин баатар болно. Тийм үү. За өнөрт бурханд хүрэх нь бидний гал халуун хүсэл гэсэн энэ сэдвийг яриад өнөөдрийн нэгдүгээр хичээл мэнд дууслаа. Бүгдээрээ нэг хэд болчихно. Засварлах уу? Тэгээд нэг 7 цаг 7 минут 10 минут болчихно. 7 цаг нэг 20 10 минут засварлаад тэгээд бас. Цагтаа цагтаа тарай те. Эртхэн. За. Бүгдээрээ бид хэдийгээр одоо энд бид хэд ярьж байгаа боловч бурхан аль хэдийн бидний бидэнд хүрээд эхэлсэн байгаа. Одоо л бид нэр дүнгэж гинт шин бурханд хүрэх гээл тэгснээл яаж хүрдэм болоо за хүрхэл ястаа юм байна да гэсэн тэр нэг ойлголтууд болон хүслүүд төрж ийн. Заавал хүрэх ястаа юм байна да. За энэ зүсэд бид нэр төрөх ёстой шүү за. Яагад бол бурхан үнэхээр бидний өөртөө хүрээсээ өөртөө уулзаасаа тэр хүслүүд бий болоосаа гэж бид нарт хүсэж байгаа тий. Тэгээд бурханд хүрэх арга замуудын тухай бидний зааж өгсөн байгаа. Тэнд бурхан бид нар яаж хүрдэм болоо? Бурхан хүрэх хүмүүстэй хүрэх болон бурхан хүмүүстэй хүрэх болон хүн бурханд бас яаж хүрдэй болоо? Хүрхэл ёстой юм байна. Яад төчөөс учир нь бид түүний мөн чанараа бий болсон учраас учир нь бидний түүний хөвгөөд учраас хүрх ёстой байл гэдгээ би ойлгох бөгөөд илүү цаашаа бидэнд ариун сүнс ятгаж зааж өгнө. Тэгээ харин бурханд хүрэх арга замуудын талаар эхний ээлжинд бол
бидэнд 10 арга замыг зааж өгсөн. Гэвч Бурхан түмэн түмэн арга замуудаар ярьдаг. Бурхан маш түм түмэн арга байдаг. Маш олон бүр үнэхээр түүний арга замууд бол үнэхээр хязгааргүй. Гэвч бид ийм юм байна гэж Бурхан ярьж байгаа юм байна. Бурханд би хүрч байгаа юм байна. Инхээр би хүрдэм байна гэсэн арга замуудыг бид нэр суралцъя. Тэр ойлголтуудыг хүлээж авъя. Тэгээд та бүхэн бичих юм байвал Иврэ номын 10:19-ийн 23 гэдэг ишлэлийн зүгээр юуг нь бичиж яриа за. Би одоо тухайн үед айгүй их ингэж юу сонсдог, Библи уншдаг хэрнээ ишлэл болон Бурханы үгийн тэр яг тухайн үед хэлэгдэж байгаа тэр үгсүүдийг цээжлэх нь ямар их ач холбогдолтой бөгөөд ямар хэрэгтэй юм бэ гэдгийг одоо цаг явах тусмаа ойлгож байна. Тийм учраас бид нэр өнөөдөр одоо тэр ишлэлийг бичихгүй харин энэ ишлэл байд энэ Библийн энэ дээр хэлэгдсэн шүү гэдгийг бид нар мэдсэн байх шаардлагатай. За тэгээ багш нь уншаад өгье. Еврей номын 10:19-23 дээр юу гэжсэн байдаг вэ гэхээр иймд ахトゥнараа бидэнд Есүсийн цусаар өөрийн махан биеийн төлөв болох хөшгөөр дамжуулан түүний нээсэн шин амьд замаар ариун газарт нэвтрэн орон итгэл байгаа тул мөн бидэнд Бурхны гэр дээр агуу тахилж байгаа тул бузар мөн чанараас бүс чанараас цэвэрлэгдэхийн тулд өөрсдийн зүрхэндээ зацуулж бие ариун усаар угаалган үнэн зүрхээрээ ойртон очицгаая. Өөрсдийн найдварын хүлэн зөвшөөрлөө гуйвлгүй бат баримтлацгаая. Учир нь амлагч нь итгэмжит билээ. Иврэ номын 10 дугаар бүлэг дээр 10:19-аас 23 дээр бичигдсэн ишлэл байгаа. Яг Бурханд хүрэх тэр бүх суурийг нь болохоор Есүс Христ бидний эзэн, бидний итгэдэг итгэлийн өвөн ах бидний эзэн гаргаж өгсөн байгаа. Үүнийг харин энэ замаа ариунсаас олон арга замуудаар бидэнд гаргаж Бурханд хүрэх аргыг зааж өгнө. Энэ нь юу гэхээр нэгдүгээр залбирал байгаа. Залбирал бол бурханд хүргэдэг биднийг. Залбирал бол бурханы хүргэх арга замын ихэнх бичгдсэн байна. Залбиралаар бид боломжгүй зүйлсүүдийг боломжтой болгодог. Залбирал нь нэ штэ тий. Бурханы хэлсэн, ярьсан, хэлэгдсэн бүх бурханы хүслүүдийг тунхаглахыг хэлж байгаа. Залбиралд олон төрөл байдаг. Гэвч залбирал гэдгийн гол үндсэн чухал нь бурханы хэлсэн зүйлсийг тунхаглах. Бурхны хэлсэн зүйлсүүдийг Бурханаас хэлэгдсэн үгсүүдийг тунхаглах залбирал гэж байгаа. Бүр хэлэхдээ тэднэр биднийг яахыг хүсэж байна гэхээр биелэн биелэгдэл бүр тунхаглах, бүр тунхагсаар байхаг битийн гэж юу нэг залбираа зогсоороо гэж хэлж байгаа. Тунхаглах хэвээр. Би юм байх хэвээр. Тийм байх хэвээр. Бурхан яг ингэж хэлсэн бол яг түүний дагуу байх хэвээр. Учир нь амлагч нь итгэмжит гэдэг тэр итгэлийн бидний итгэлийн тэр өв бидний дотор ажилтдаг байхгүй юу? Итгэлийн өвх юм блэ? Ханд нь Абрахам. Абрахам бол яг тэр итгэлийн өвийн бүр тод жишээ. Тийм бөгөөд тэр өөрөө бидний үлгэр загвар. Тэгээм учраас тэр итгэлийн өв бидний дотор ингэж байгаа. Тэр өвөө бид нэр улам бүр ингэж батжуулж өв нь өөрсдийн минь бидний бүр өөрсдийн өв болтол бид нар залбирал дотор үргэлжлүүлэн тунхаглаас тунхагсаар багс. Бурхан бидний залбирал бол түүний үгийг тунхаглаа. Та итгэмжтэй. Та бол бидний бурхан эцэг бөгөөд таны хүсэлт тэнгэр дээр шиг газар дээр биелэх ёстой хэмээн тунхагсаар байхыг бурхан хүсэж байгаа. Амен. За тэгвэл бид нар өөрсдийнхөө тэр түүнээс авсан үгийг үгэл учраас бид гойвч таах шаардлага байхгүй. Тэр гойвшгүй бат итгэл бидний залбиралын бас нэг гол мөн чанар. Гойвшгүй бат итгэл. Тэгээд бид оюун санааны энэ эргэлзээ бидний гаднаас маш олон мэдээллүүдийг авдаг. Тэгтээ бид нэр одоо сурагчд бидний зааж сурж сургаж байгаа ертөнц нийгмийн болон сургуулаас мэдээжэр бидний мэдлэг гэдэг зүйлсүүдийг олж авдаг. Мэдээлэл бидний ертөнц бидний лөө ярьдаг. Харин бидний оюун бод тэдгээр хүлээж авдаг. Харин бурхан бидэнд дээгүүрх оюун зүйлсүүдийг бодохыг, дээгүүрх зүйлсүүдийг харахыг, бурханд харахыг, бурхны тэр оюун бодлуудыг хүлээж авахыг хүсэж байгаа. Энэ бол залбиралаар бас бий болдог. Энэ залбиралын хийдэг зүйл байхгүй юу? Яг л залбиралчин өөрөө бурханы хүрэх арга замын нэг учраас мөн бидний гаднах гадаад эсэргүүцлийг даван тулах даван тулах тийм төвчээртэй байдал гэдэг бол бидний бас мөн чанарын нэг төвчээртэй гаднах өртөнд гадаадын дуу ялангуяа одоо биднээс найз нөхдийн харилцаанаас чи Есүс итгэдэг юм уу? Танаа Есүс яадаг ч юм уу, тий? Би
тэгж бодохгүй байна. Бидний нөгөө сувдагчд яг хэлсэн шүү дээ. Үгүй зүгээр л тэр хүмүүстээ өөрийнхөө итгэл үнэмшлийг бацаахаал хариулах болно шүү дээ. Үгүй чи тэгж итгэдэг байж болно. Заавал энэ ч маргалдаа, заавалчгүй тэр юу байгаад ингээл өсөргүүцэд ингээл явах хэрэггүй. Яаж вэ? Бид нэр илүү давуу арга замуудыг бурхан танилцуулаад шүү дээ одоо. Илүү өндөр түвшинд гарах юм бол бид нар өөр амьсгалыг өөртөө хэрэлдээд ингээхээр түвшин өөр амьсгал намж яах нь шүү дээ тийм үү? Өөр амьсгал нөлөөлөх нь шүү дээ тий. Үүний одоо түлхүүрийн хүрх арга замын нэг залбирал байгаа. Бид нар ирэх ирэх өдрүүдэд та нар үнэхээр хүчрэхэд залбирал дотор бурхан ингээд биднийг яах вэ? Бурхан биднийг маш их тэгж бэлтгэх ба. Залбирал маань үнэхээр хариултууд авдаг. Залбирал маань үнэхээр бурхны хүслүүдийг бий газар дээр биелүүлдэг тийм цусцшгүй бөгөөд хүч чадалтай, эрх мэдэлтэй залбирлууд байх болно. Амен. Тийм учраас бидний төвчээр хэрэгтэй. Бид нар гадаад дуу хоолойдуудыг сонсохгүй бидний дотор байгаа бид хим бэлээ гэдгээ санаж залбирч тунхаглах хэрэгтэй. За тэгээд сүнсний тэр ажиллагаанд итгэл зориг зүрхтэйгээр залбирах хэрэгтэй байгаа. Тэгэхээр залбирлын гол агуулмжууд нь болохоор залбирлаар бид хүрдэг байна. Тийм ээ? Арга замын 1 дугаарт. 2 дугаарт нь бид сэнтийн өмнө очиж зогсож бурханд хүрдэг байна. Бурхан өөрийн сэнтийнээс нэг хоромж холддоггүй. Бурхан өөрийн сэнтий дээр бүх эрх мэдэл хийгээд бүх ариун байдал дотроо бүх хүч чадал дотроо байж идэг. Харин бурханы сэнтийн өмнө биднийг таасан, та нарыг ирэхэд бурхан сэнтийн өмнө бид нэгүүлсэнгүүгээр биднийг хурж ирээсэй гэж хүсэж. Тэгээд бид нар сэнтийн өмнө түүнийг магтдаг байгаа. Ариун хэмээн тэнгэр элчүүд магтдаг бол бид нар түүнээс нэг сэнтийн өмнө түүнд магтаал хүндэтгэлийг өгдөг. Бид хэнийг магтдаг вэ? Бид зөвхөн бурхан түүний бурханыг бид нар магтдаг тийм үү? Түүний бүтээл, түүний агуу байдал бидний учир нь бидний бүтээгч эзэн тийм үү? Бид нар магтдаг нэгнийхээ тэр сүр жавхлан, тэр гоо үзэсгэлэн, тэр хайр инрэл, нэгүсэл тэр зүйлүүдийг бид нар магтдаг байгаа. Тэгэхээр сэнтийн өмнө бид нар магтснаараа бурханд хүрдэг. Таалдаг бурхан. Бурханд үнэхээр таалдаг. Тэгээд бурханы сэнтийн өмнө магтан манай магтаалын багийнхан бол үнэхээр бурхны тааллыг газар буулаад байгаа хэрэг. Бурхны сэнтийн өмнө магтаалыг магтснаараа бид нар хаанчлыг буулгаж ирдэг байна. Бурхан яг сэнтийн дээр өнөөдөр яг офис дээр ажиллаж байгаа юм шиг сэнтийн өргөн дээр яг одоо ажлууд хийж байгаа хэрэг. Тухайн үеүүдэд Новагийн үеүүдэд бурхан ямар ажил хийчихсэн бэхээр үер бууна гэдгийг бурхан мэдчихсэн тийм үү? Сэнтийн өргөндө бурхан ажиллаа хийлээ, үгээ хэллээ, иш үзүүлэхийг хэлж өглөө, юу болохыг нь хэлж өглөө. Ноа бэлтжсэн. Тэр зүйлийг бурхантай уулзсанаараа төлөвлөгөөг нь мэдж аваад үргэлжлүүлэл хийсэн шиг яг энэ цаг мөчид бурхны сэнтийн өргөнд хийгдэж байгаа ажлууд байгаа. Яг энэ цаг мөчид бурхны сэнтийн өргөнд хийгдэх ёстой, хилэгдэх ёстой, буулгаж ирэх ёстой ажлууд байгаа. Яг энэ цаг мөчид, яг энэ үеийнхэнд тохиолдсон. Тэгэх юм бол тэр сэнтийн өргөн, сэнтийн өмнө бид нар дуулж, сэнтийн өмнө түүнийг магтаж, түүний өмнө зогсснороо бид нар яг түүний хаанчлал хийгээ, түүний хүслүүдийг газар дээр буулгаж ирдэг байна. Ойлгосноо тий. Тэгээ бид нар би бол YouTube-аар айгүй олон ингээл хол байгаа юм чинь юунуудаа унш ингээл магтаал зөвхөн сонсдог. Гэхдээ л хотын сумынхаа магтаалыг тавиал гашгараал бурхны магтаалууд өгөрөн хоёр дуу бас буу үнэхээр тийч бурхны оршихо бууж ирж зүгээр хол байсан ч тэрэн бүр ингээд өлгөөнийг бариад байдаг байхгүй. Бүр ингээд бүр үнэхээр өөр дуу дагаа дуулахыг хэснэ ч бүр ингээд дуулж магт адилхан магтаалын дуу мөн. Гэхдээ хин дуулаад амарс бас сонио. Бурхан тэгэхээр бидний магтаагч магтаал магтаалыг үүрэг магтан дуу тэгээ бүр магтан дуунуудыг мэдхгүй бол бич. Магтан дуунуудын үгүүдийг нь бич. Яг одоо хилэгдэж байгаа магтан дуунууд байгаа. Бидний дундаас магтаалыг өргөж, сэнтийн өмнө магтаалыг өргөж, гараа өргөн түүний магтагчдыг бурхан босоосоо гэж хүсэж. Тэр бүхнүүдийг төрөөсөө гэж хүсэж. Үнэхээр бурханд магтаалыг өргөж, хаанчлыг буулгагчд байгаасаа гэж бурхан хүсэж. Амен. Учир нь тэр сэнтийн өмнө хаанчлыг доош буулгаж, газар дэлхий дээр хаанчлыг авчирна бидний хувь тавилан баггүй юу? Тийм учраас бид нэр сэнтийн өмнө магтаал хүндлийг өргөж, бурханд зүрхэндээ зохистой байр суурийг нь тавих хэрэгтэй. Зүрхийг минь та эзлээд та бол зохистой нэгэн гэж хэлэх хүртэл бурхан таны дотор ажиллах болтугай. Амен. Амен. Яг тийхүү ажилласнаа түнд зохистой байр суурийг тавих юм бол бурхан итгэмжит хийгээд тааллаа үнэхээр бидний дээр байлгасаар байх болно. Тэгээд бурханд найдах нь найдаж бурхан өөрөө найдвар. Бурхан өөрөө итгэл тэр байтгаа биш бурхан те бүх найдваруудын найдвар гэж хэлжээ.
зөвхөн бурханд найдан гэхээр өөр зүйлд найдахгүйгээр бурханд найдах юм байна. Яас ийцсэн юм бэ? Гэхдээ бол гэхдээ тэр найдварынхан цаана найдвараас найдвар найдвараас найдварсаар явсараад найдварын цаана яг хэн бэ нөхөр бурхан байгаа хэрэг. Тэгэхээр тэр найдваргууд чинь өөрөө жинхэнэ найдвар руу чиглүүлсэн байгаа хэрэг. Амен. Тийм учраас бурханд тэр зохистой байр суурийг нь өгч бид нэр бурхны таашаалыг тааллыг нь бидний дээр байгаа учраас бидний дайснууд бүхий нөө гэдэг нь болох сентийн өмнө зогсох тэр зүйл бурханд хүрэх тэр аргынх нь нэг байна нэ. За өргөчлүүлээд бид нэр бурханд залбирахдаа бурхны үгсүүдээр ярьдаг. Бурхны хилээр ярьдаг. Бурхны хилийг хүлэн хайр хил тийм ээ. Хайр хилийг хүлэн авсан хүмүүс байна. Бид нэр хийгэн удаа хүлэн аав нутхгүй. Хүлэн авахтнууд бас байгаа. Бурхны ариун сүнсний хилээр яг тийм нууц кодод хоорондоо ярьж байгаа юм шиг. Хинч тэрийг танихгүй. Зөвхөн бурхан бит хоёрын хооронд, зөвхөн бурхны сүнс бит хоёрын хооронд миний сүнс дотор болж байгаа тэр ажиллагаа нь бурхны сүнсээс мэдүүлж байгаа тэр ажиллагаануудыг дамжуулдаг тэр хайр хил гэж байна. Бурхны хил гэж байгаа. Тэр хил нь өөрөө бидний дотор хүний хүчтэй болгочтой. Дотор хүний хүчрхэгжүүлж одоо ингэж бүр ингэж болчинжуулж яддаг байна шүү дээ. Бүр хүчрхийг болгож гаргаж яддаг байна. Яг л үг өөрөө амьд болох хэрэгтэй байхгүй. Үг өөрөө одоо бид нэ том болоод махан асбинд хүрдэг шиг бидний дотор төрж байгаа бурхны тэр устшгүй үгийн үр чинь томроо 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 бодит болоод илрэл болоод бурхан бусдын нүдэнд илэрхийц илэрхийлүүлцээ бурхан алдрын хүүгүүд мэнд энд байна гэж гаргаж ирэх хүртэл бидний дотор ажиллаж хүчрхэгжүүлдэг нь хайр хил ахгүй. Хайр хилээр бид нэр бурхны ажиллагаануудыг сүнсэндээ хүлээж авна. Хайр хилээр бидний сүнсний дотор хүч бий болно. Хайр хилээр бид нар баруун гар тал заларсан Есүс Христ ариун баруун бурхныхаа баруун хад залдараад тэр одоо ч гэсэн ажилласаар байгаа бөгөөд ариун сүнс нь яг тэр ажиллагаануудыг бидний хайр хилээр бидний дотор ингэж зааж өгсөөр байгаа, хилчээр байгаа тодорхой биднийг бүр яг юуг яаж хийх ёстой хүртэл тодорхой хариу зааж өгсөөр байгаа бөгөөд хамгийн гол хийж чаддаг зүйл нь биднийг даалгавраа гүйцэтгэх чадвартай болгодог. Бидний хийж өгөх хийх заяа зүйлсүүдийг хийж хийх чадварыг хайр хил бидний дотор ингэж залбирлаар бүр ингэж хүчрхэг болгодог байна шүү дээ. Тэгээд энэ нь өөрөө хүчрхэг болсон сүнс нь өөрөө юу өгдөг вэ гэхээр ойлголтыг өгдөг байхгүй. Урам зоригийг өгдөг байхгүй. Бидний эргэн тойронд одоо найдваргүй болсон. Бидний эргэн тойронд юунд итгээд байгаа мэддэхгүй. Бидний эргэн тойронд урам зориггүй болсон. Ой амьдралын утга учраа алдсан зөндөө олон хүмүүс байгаа. Бид үнэхээр энэ харанхуй үеийнхний найдвар нь бөгөөд урам зориг нь бөгөөд ойлголт нь тийм ээ. Бид нэ тэр ойлголтуудыг нөх байхгүй. Гүй ээ миний найз ийм биш шүү дээ. Ийм байж болох. Ийм өрөөсөө ийм биш. Монголын ирээдүйг тэд нар юу гэж ярьж байгаа нь хамаагүй. Монголын ирээдүй сайн сайхан болно гэсэн сайн сайхан бол. Монголын ирээдүй бурхны гарт байгаа бол бурхны гарт байгаа. Би ийм гэхгүй танаа гэв. Урам зориг найдвар нь хэн бах вэ? Бид нэр эргэн тойрныхоо урам зориг найдвар нь ахна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр урам зориг найдвар нь хар хилээр бидний дотор өөрсдөө дотор хүмүүс хүчрхэг болох нь шүү, тийм үү? Хүчрхэг нэг хүчээр хаанчлаг эзлэн авдаг. Хүчрхэг нэг юмыг авдаг гэдэгтэй. Хүчтэй нэгэн нөлөөлөл үзүүлдэг гэдэгтэй, тийм үү? Тэгэхээр хар хил гэдэг чинь өөрөө бидний тэр хүч чадлын бурханд хүрж байгаагийн илрэл бөгөөд гарах зам бөгөөд хүч чадлын бас нэг их сурулж байна нэ. За, тэгээд бурхан бас нэг таалдаг богод бурханд хүрэхэд хамгийн их бурханд хүрэхдэг арга зам нэг нь юу гэхээр хоёрдмал байдалгүй дуулууртай байдал. Энэ бол бидний одоо бас маш том анхаарлын тэмдэг тавиад сурах хэрэгтэй зүйл байна. Яг тэгвэл дуулууртай байснараа бид бидний өвөгдөөд дуулууртай байснараа юунд хүрснийг бид нар түүхээр мэддэг те. Бид одоо библийн хичээлүүдээр урагшлуулээ цаашдаа бурхны дуулууртай байдал байгаа түүний хүмүүсийн ажлуудыг дуулууртай байгаа хүмүүсийн дээр бурхны ямар агуу ариун ургацуд ямар агуу ажлууд нь хийгдэж байгааг бид нар дуулуур гэдэг зүйл бурхны хувьд ямар их тааламжтай ямар их бидний мөн цанарын минь нэгэхэн том хэсэг вэ гэдгийг бид нэр ингээ бүр ингээ зүрхнийхаа уугт шигтгэх хэрэгтэй байна. Хоёрдмал байдалгүй дуулууртай байдал. Яг тэгвэл тодорхой бөгөөд дуулууртай нэгэн дээр бурхан итгэлийн минь чи бол миний дуулууртай нэгэн биний таалдаг нэгэн чи миний хүн мөн гэдгийг улам бүр баталсаар байдаг байхгүй. Дуулууртай байдлын улмаас болж бид нар өнгөрсөн аль хэдийн би болсон зүйлсүүдийг таслаад цоош нь ирээдүг хүлээж авдаг. Цоош нь ирээдүг бурхан дуулууртай байсан. Есүс Христ бол яг л тэр уналтын, яг л тэр ялзралтын дуулууртай байдлаар бурханы бүхэл хүслүүдэд таалалтай дуулууртай байснаара
Тоош нь ирээдүг бид нар тавьчирч өгсөн баг. Дуулуурын тод жишээ. Маш олон дуулууртай байдлуудыг бурхан бидний дотор байгаасаа гэж үтчихэв. Үнэхээр өнөөдөр бид нар ойлгохгүй байж болно. Дуулууртай байдал бидний өчүүхэн зүйлээс эхэлдэг. Бид нар эцэг ихтэй дуулууртай байхаас эхэлдэг. Бид нар гэрийн даалгавар дуулууртай хийхээс эхэлдэг. Бид нар дуулууртай цагийгаа цаг цахуудаа хэм хийснээс эхэлдэг. Дуулуур гэдэг зүйл өчүүхэн юм шиг боловч маш том эхлэлийн, маш том даалгаврын, маш том арга хэмжээний бурхны төлөвлөгөөний маш том хэмжээ байгаа учраас хүүхдүүд бид нэр дуулууртай байдлыг үнэхээр ингэж гоёл мэт зүүх хэвээр үнэ миний мөн чанар олгож ингэж бүр өвлөх хэвээр ахна. Тийм болохоор энийг бурхан таална. Та нар өнөөдөр эцэгтэй дуулууртай, ихтэй дуулууртай байгаа бурхан үнэхээр таалах болно. Багш бидний учир дээр байгаа тамилгдсан бүхэн бурханаар тавигдсан баг. Тэр мэдж байгаа хэцүү байгаагч мэдж байгаа хэцүү сонин багш нар бидний дээр тавигдсан гэж мэдж байгаа. Гэвч дуулуур гэдэг бол бурхны таалдаг зүйлийн нэг юм аа. Амен. Тэгэхээр бүрэн бид нэр бүрэн дуулууртай байснараа бас яадаг гэхээр бурханаас бидэнд зөв хамтрагчийг илгээдэг. Зөв хамтрагч гэдэг бол бурхны дуулууртай байдлын бэлэг гэдэг. Бидний хамтрагчд хичнээн чухал хэлээ. Багийн ажиллах хамтрагч, найз нөхдийн хамтрагч, гэрээн дотор хамтаа алхагч, хань ижил, үр хүүхэд бүхэл тэр бурхны бурхантай хамтран дуулууртай байснаар найз нөхд мэн зөв бурхны бэлэг болж дуулууртай байдлын бэлэг болж ирдэг байна. Амен. Тэгэхээр бурхан бидний дуулууртай байдалд үнэхээр тухцтай хандаасай гэж хүсэж байгаа бөгөөд сүнсний ариун ургацыг авахд бурхны тэр хүсэж байгаа зүйлсүүдийг химжээшгүй 30 60 100 дахин өвлөн авахд дуулууртай байдал нь бидний бас арга замуудын нэг байх нэ. Тэгээд хамгийн бас сайхан зүйл дуулууртай байгаад бид өчүүхэн зүйл бидний хитний харахад хэцүү биш байсан байж болно. Гэхдээ дуулууртай биш. Абрахам, Исаакийг чи надад өргөл болгон өргөө гэхэд Абрахамын хитцүү байсан тийм үү? Гэхдээ тэр дуулууртай байдал гэдэг зүйлийг амьдралынхаа туршид суралцаар байсан учраас яг тэр тушаалыг авах тэр дуулууртай байдал түүнийг ажилуулсан байхгүй юу? Ингэснээр таалаж Абрахам хүүгээ буцааж авахаас гадна тэр юрөлийн үндэс болсон мэттэй. Тэ мэ? Яг энэ жишээг бид дуулуураас хандах болгонд санах хэвээр. Дуулуурын цаана бурхан бидний өчүүхэн зүйлдээ түүний өгсөн зүйл эртхэмчтэй дуулууртай байхад өөрө үлдсэн тэр агуу зүйлсийг нь хийнэ гэж амласан. Амен. Дуулуурын өчүүхэн зүйлд агуу зүйлсийг хин хийх вэ? Бурхан өөрөө хийнэ. Амен. Амен. Тэгэхээр бид нэр одоо бурханд ямар хэсгээ дуулууртай өхвэ та надад харуулж өгөөрэй гэж бас асуугаарай. За, ингээд өргөжлүүлээд бурханд хүрэхэд бидний бурханлуу хүргэж өгдөг арга замуудын нэг нь тослоготой номлол бурханы үг. Энэ бол бидний бурханлуу хүргэж өгдөг замуудын нэг. Бурхан өөрийн хүмүүсийн хандлагаар өөрийнхөө үгийг тослоготой нэг нэрээр дамжуулдаг байгаа. Тэр тослоготой үг нь хүнийхээ сүнсэнд хүрдэг. Тослоготой үг нь хүнийхээ зүрхэнд хүрдэг. Тослоготой үг нь хүнийхээ оюун санаанд хүрдэг. Амен. Тэгэхээр бурхан өөрийнхөө үгийг тэгж тослогдсон нэг нэрээр дамжуулдаг байгаа. Бөгөөд бидний сүнсний эцгүүд бол үнэхээр бурханаар тослогдсон нэг юм. Түүний хэлсэн үгсүүд нь үнэхээр биллээ болдог нэг юм. Түүний хэлсэн үгсүүд нь үнэхээр бидний айд санаамжаас хизээч гарддаггүй. Түүний авсан жишээнүүд нь бидний бүр ингээл ерөөсөө үйлдэлт хүргэл аа тийм байна гэж бурханд дуулууртай байгаад агуулсан л. Бурханы тослоготой нэг бид нар гүн хүндэтгэлтэйгээ хандах ёстой. Амен. Түүний зүрхэнд тэгснээр бидний зүрхэн дотор тэр тослогоо та өгсөн ажиллах нь байна. Энэ нь бидэнд бурханд хүрэх арга зам нэг байхгүй. Амен. Тэгэхээр бурханд хүрэх арга замынх нь нэг нь тэр үг нэ штэ хаач явсан цуураа мэт дагчихдаг. Хаач явсан. Ингээл явж чад зүгээр л хичээлээгээл явж чад тэр үг нь хилэгтгэл цуураа мэт тэр тослоготой үг нь санагдчихдаг байхгүй. Тэгж гэнэ үү? Тэгж байгаа штэ. Яг тэгдэг байхгүй юу? Би бүр оо тухайн үед ойлгоогээ зүгээр хилээл өнгөрсөн. Дараа нь хожмын өдрүүдэд яг тэр хэцүү үед гав ганцаархна. Гэхдээ би тэр даалгавар хийх хэвээр. Гэхдээ би түүний даамт болох хэвээр. Гэхдээ би тэрийг ялан гарах ёстой байхад тэр үгсүүд нь дотроос яг л тижээл шиг яригдчихдэг байхгүй. Тэр үед бид нар тэрийг гаргаж ирдэг. Тэр үед бид нар гүйтгэх чадaltaй болдог байх. Тийм учраас бурхны тослоготой үг гэдэг бол бурхны бидэнд өгөгдсөн тааллын нэг илрэл бол харагдаж байгаа биз? Бурхны тааллыг та нар одоо хэлсээ дараа харна. Аа, бурхан таалсан байна. Тэгвэл таал нь хаана байна гэж харахад бурхан энэ миний таалал, энэ миний таалал, энэ миний та нарын дээр байгаа таалал гэж батлаар байх болно. Амен. Тослоготой ном нь бидний сонсогчийг хүчрэхгүй нэг үслэг өгдөг. Тослоготой ном нь өөрөө тэр үгийг тэр
тээж байгаа зүйлсүүдийг бүр далаацтайгаар тээх тэр юу болж өгдөг? Хүч нь болж өгдөг. Нигүсэл нь болж өгдөг. Нигүсэл гэдэг бол өөр их суруулж ахгүй. Нигүсэл гэдэг бол өөрөө их хүч ахгүй. Нигүсэл гэдэг бол бурхан бидний хайртайгийн илрэл ахгүй. Нигүсэл гэдэг нь даалгаврын улмаас өгдөг. Энэ их суруулч нь тослоготой номлолоор бидэнд өгөгддөг бөгөөд ялан дийлгэгч болгох тэр дараачийн төвшөнд хүрэгдэг байгаа. Тэгэхээр яг номлол болгон тослоготой номлол болгон утга учиртай, сургалт болгон утга учиртай, 14 оны сургалт болгон утга учиртай. Тэм учраас тэр тослоготой номлолуудыг бид нэр дуулгартаагаар цагаа гаргаад зориултаа гаргаад ирсээр ах болно тийм ээ. Аамен. За одоо өргөжлүүлээд бүгдээр бурхантай бас уулз харах замуудын нэг нь болохоор бурхан өөрөө эрх мэдэлтэйгээр өөрөө орж ирж ярина. Бурхан өөрөө өөрийнхөө хүнтэй ярьсаар ах болно. Түүний ярьж байгаа хинээс ч асахгүйгээр. Бурхантай ярьсан жишээ нь зөндөө байгаа тийм ээ. Бурхан тэгэл удаал хүнээ дуудаал ярьдаг тийм үү? Хаа бүр шоронд байсан чи харин цөлд байсан чи харин бүр хааны хажууд байсан чи харин бурхан хинтэй хинтэй ярьсан библийг уншахаар дараа санаа аа бурхан одоо өөрөө орж ирээд ярьсан юм байна гэдгийг харан тийм үү хамгийн бас сайхан зүйл бол бурхан өөрөө Тэнгэрээс Есүс энэ миний хайрт хүү түүнд миний таалал оршдог гэж тэр ярьсан тийм үү тэр бурхан өөрийнхөө бурхан өөрөө ингэ ярьдаг байхгүй уулна тэртээ бурхан өөрөө орж ирж уулцсан агуу уулцсан уулзалт болгон агуу зорилгын төлөө байдаг. Ирэх өдрүүдэд бурхан та нартай уулзах ба аваас бурхан уулзахыг төлөвлөсөн байгаа учраас энэ нь юуны төлөө вэ гэхээр агуу зорилгын төлөө байдаг. Амен. Бурхантай уулзах уулзалт болгон өөрөө орж түн уулцсан уулзалт нь агуу зорилгын улмаас байдаг юм аа. Тэр агуу зорилго нь гал халан хүслийг нь тэмүүллийг нь хүчийг нь нэгүслийг нь өгсөн байдаг. Тийм учраас бурхантай уулзсан тэр уулзалтуудыг бурхан та нартай нэг уулзаач. Та уулзалдаа гэж бид нэр өөрийгөө хүсэж байгаагаа бас илэрхийлэх хэрэгтэй. Харин өөрөө бурхан уулзахыгаа хизээ хаана уулзахыгаа хинтээ уулзахыгаа тэр өөрөө эрх мэдлийн дагуу шийднэ. Амен. Харин тэр хүнээ олох юм бол тэр бол агу. Бурхан өөрийн хүнээ олоод ярьж байгаа бол тэр агу. Өөрөө уулзаж байгаа бол агу зорилгын төлөө байгаа гэдэг бид нар сайн мэдэх хэрэгтэй бөгөөд тэр хүн нь сайн дураараа хүсэлтэйгээр шин бүр хүсэлтэйгээр тэр зүйлтэд нэгддэг байх. Бурхан Тэнгэрээс арилаа, газар дээр хүн нь байлаа. Энэ хоёр нийлснээр юу вэ? Анхдагч загварлог очиж байгаа хэрэг. Бурхан анхдагч тэр бүтээлийнхаа бүх зориг руу очиж байгаа хэрэг. Тийм учраас бурхан бидний ятгсаар байгаа. Би ажиллаж байна. Би зорилгоо төлөвлөгөөгөө хийх болно. Би зорилгынхаа төлөө тэр загвараа би авах. Би чуулгантайгаа хамтрах болно. Бурхантай хамтрагч нь чуулган. Энэ үед бурхантай хамтрагч нь чуулга. Тийм бол энэ хамтралын зорилгоо мөшөх учраас чи надтай хамт байх хэрэгтэй. Алахгүй гэж асууж байгаа. Чи миний зорилгыг мөшөх үү? Чи үүнийг сайн дураар хийх үү? Чи үүнийг сайн дураар хүсэж байна уу? Энэ зүйлийг бурхан ихэд харж байгаа байхгүй. Ойлгож байна уу? Би үүнийг сайн дураараа хиймээр байна гэсэн хүсэл нэгэнтэй бурхан уулзна. Энэ бас зүгээр бурханы тэр харж байгаа тэр яг тэгэл Авраамыг шалгасан шүү дээ. Тэ мэ? Тэгээд бурхантай уулзах тэр агуу уулзалтын дотор гүн гүнзгий бурханы даалгавар байгаа гэдгийг бид нэг ихэд цохон тогтоогод авч болно. За за одоо бурхантай уулзах арга юм аргуудын дотор бас нэг нь болохоор иш үзүүлэхийн үг байдаг байгаа. Иш үзүүлэхийн үг бол бурхан хүрэх арга замуудын нэг. Иш бурхан өөрийнхөө ажлуудыг иш үзүүлэгчээрээ дандаа ярьсаар байсан. Өөрийнхөө иш үзүүлэгчдээ тэр томлон үгээ хэлсээр байсан бөгөөд өнөөдөр ч гэсэндээ иш үзүүлэхийн үгсө биелсээр байгаа. Энэ нь иш үзүүлэгчд үзүүлснээрээ бурхан нууцлагдсан ирээдүйг харуулж өгдөг. Бас итгэгчдэд буюу биднэрт боломж бололцоог нь харуулж өгдөг байгаа. Бурхны иш үзүүлэхийн үг нь хараа. Бурхны иш үзүүлэхийн үг нь нууцлагдсан ирээдүг ярьдаг. Нууцлагдсан ирээдүг. Хоёрдугаарт нь боломж бололцоог нь харуулж өгдөг. Иш үзүүлэхийн үг нь яах гэж ярьдаг гэж байна. Нууцлагдсан ирээдүг яран туу бас боломж бололцоог нь хэлж өгнө тийм үү. Бурхан би яг ийм болгоно гэд хэлсэн бол тийм болгоно. Би яг ингэж хийх болно гэд иш үзүүлсэн бол иш үзүүлэхийн үг нь биелнэ. Сара дээр ярьдаг тийм үү. Ирэх жилийн өдөрт чи хүүтэй болно гэсэн яасан.
мэдээсэн шүү дээ тий. Тэгсэн тэгэхээр бидний хэлсэн бурхан сануулж байгаа аахгүй. Иш үзүүлэхийн үгтэй битгий маргалтаараа. Та нарт ирэхд бас ирэхд иш үзүүлэхийн үгсэд үнэхээр ихээр хэлэгдэх болно. Бурхан үнэхээр хүнний тус бүр чинь иш үзүүлэхийн үгээр хэлэх болно. Үүнд нь битгий маргаараа. Харин энэ иш үзүүлэх нь бидний боломж бололцоог харуулж байгаа шүү. Ойлгож байна уу? Энэ иш үзүүлэхийн үг нь бидний ирээдүйд болж байгаа нууцлагдсан зүйлсийг авч байгаа. Тийм их зүрхэндээ нандинад. Зүрхэндээ тэр үгээ хадгалаад энэ иш үзүүлэхийн үгс нь үнэхээр биелнэ гэж нөөц бололцоогоо бид нэр дотроос бурхан харж байна уу? Бидний дотор ажиллаад байна шүү дээ. Бурхан бидний бүх нөөц бололцоог тэнгэрт байгаа шгэ бидний дотроос тэр бүх нөөц бололцоог гаргахад бүрдэд байгаа. Яагаад гэвэл ертөнц харахгүй байна. Ялзарсан байна. Ирээдүйд бид нар харин дотроос гэрэлтсэн тэр гэрлийн хүүгүүд алдрын бидний дотроос тээгддэг. Бурханы мөн чанар бидний дотроос байдаг. Бид тэр түүний алдрыг тээх савна. Аамен. Тийм учраас тэр мөн чанар нь маань бидний дотроос байгаа учраас хаана тэрдгээр зүйлсүүдийг юуг бид нар хадгалахыг бурхан ярьсаар байна. Иш үзүүлэхийг хадгал. Бурханы үгсүүдийг хадгал. Бурханы тэр мөн чанарыг хадгал гэж хэрэг ярьсаар байгаа байхгүй юу? Тэгээд эдгэрэл бол бурханы хамт байгаагийн бурханд хүрч байгаа арга замуудын бас нэг зүйл. Бурхан эдгэрлийг хүүхдүүдэд төгс ирэх мэдлэлтэйгээр төрхөөс нь энэ хүүхд эдгэр бэлэг болгож өгсөн. Эдгэрэл бол хүүхдүүдийн бэлэг гэж бурхан хэлж байна. Эдгэрэл бол хүүхдүүдийн бэлэг гэж Джонатан Дэвид пастор хэлж байна. Эдгэрэл бол хүүхдүүдийн бэлэг гэж Библиэл дээр хэлж байна. Эдгэрэл бол хүүхдүүдийн бэлэг гэж Ариун Сүнс хэлж байна. Энэ эдгэрэл нь бидний махан биеийн эдгэрэл. Бидний оюун санааны эдгэрэл. Бидний зүрх сэтгэлийн эдгэрэл. Бидний сүнсэн төвчлөлт шинэ сүнс байгаа бөгөөд бидний зүрхэнд байгаа шарх бүрийг тэр эдгэн. Бурхантай хамт байгаагийн нэг илрэл бол тэр бидний зүрхэнд шархыг эдгээдэг. Юуч байгаагүй мэт болгож эдгээдэг. Тэр өнчин хүүхдүүдийг эцэгтэй болгож эдгээдэг. Тэр шархтсан нэгний гомцсон нэгний бүрхэд дахин тэр баяр хөөрөөр дүүрэн зутгаж эдгээдэг. Тэр амар тайвнараа дүүрэн болгож эдгээдэг. Зүрх сэтгэлийн бүх шархууд бурхнаар эдгэрдэг. Энэ нь хүүхдүүдийн бэлэг. Аамен. Бурхны хүүхдүүдийн бэлэг. Аамен. Зүрх сэтгэлийн шарх эдгэрнэ. Үгээс болж аливаа оюун бодлоос болж оюун санаа мэд гимтэж бэрцсэн бол тэр оюун санаа ч гэсэн эдгэрнэ. Цоо шин оюун санаа дотор, цоо шинжлэгдсэн оюун санаа дотор бид нар эдгэрсэн нэгэн байх бол. Эгээрээ бурхан бидэнтэй хамт байгаа, бурханд бид нар хүрсэн байгааг бид нар мэдэх болно. Та бидний дотор байгаа тэр зүрхний шархууд үнэхээр бурханаар эдгээгдэх болно. Аамен. За өргөжлүүлээд хамгийн дараагийн одоо хоёр зүйлийг ярина. Тэр нь юу вэ гэхээр чөлөөлт болон бүрэн дарангууллаас бурхан биднийг чөлөөлнө. Тэгээ бүрэн биднийг дарангуулж байгаа өнөөдөр биднийг дарангуулж байгаа зүйлсүүд юу байна? Яг ч бурхан чөлөөлдөг гэхээр зайл би хиймээргүй байна. Болохгүй байна. Чадахгүй байна. Энэ зүйлсүүд бидний чөлөөл бидний дотор байгаа альваа бурханлаг бус зүйлсүүдээс бурхан чөлөөлөхдөө тэгэж зүгээр ингэж хөөж цөлөөлдөг байх. Оронд нь чөлөөлөгч нь бидний дотор ирдэг байхгүй. Тэгээд бурхан бидний биднэр тэр чөлөөлөгч сүнсийг авцсан байхгүй. Ирч чөлөөтэй. Үүнийг мэдээсэ гэж хэлдэг байхгүй. Чөлөөлөгч нь альхтын бидний дотор байгаа. Тийм учраас бид нар түүнийг мэдх юм бол мдээгүй байхдаа дарангуулдаг байж болно. Мдээгүй байхдаа тэр бурхны булаг бус зүйлсүүд дарлуулсан байж болно. Харин чөлөөлөгч нь бидний дотор ороод эцэлсэн байгаа. Тэгэхээр бурхны сүнс бидний дотор байна гэдэг нь яг бурхан ёрын нэгнийг хөөснөр биш чөлөөлөгч бидний амьдралд орж ирснээр эхэлдэг юм аа. Бурхан бидний амьдралд орж ирсэн. Бурхан бидний төлөвлөгөөгөө танилцуулж байна. Бурхан бидний дуудаж байна. Энэ нь бидний чөлөөлөгцсөн нэгэн гэдгийг илэрхийлсээр байх болно. Аамен. Тэгээд бид нар бахан биеийн дагуух боддог, сэтгэдэг тэр зүйлүүдээс цах бидний цахирхийг оролдог тэр зүйлүүдээс чөлөөлөгцсөөр байх болно. Их чөлөөг бүр үнэхээр их чөлөөний тэр үнэр хангасаар хол. Хүмүүс энэ нийгмийн ялзралд эсвэл хүмүүс энэ санхүүгийн хямралд хүмүүс энэ донтолтуудад хүмүүс энэ янз бүрийн тэр ханхуун хөвгүүд тэндээс гарч чадахгүй байгаа зүйлүүд бид нар болохоор их чөлөөтэй хөвгүүд чөлөөлөгч нэгэн болж бид нар босож гарч ирнэ. Бид нар тэднийг чөлөөлнө. Учир нь бидний дотор чөлөөлөгч нэгэн байгаа хэрэг. Бурхны хүч дотор, Бурхны сүнсээр. Яг л бидний сүнс дагаад хэлий гим нүгэлгүй. Мөн чанартай. Христийн дүр төрхийн дагуу. Дахин бүтээгдсэн сүнс юм аа. Бидний сүнс яг тийм үнэнний эрхчлэлийн хуулиар амьдардаг сүнс.
Бидний дүгтэр үүгцэн ирчлөөгөө харин бид нар Бурхны дуулгаар дотор захирдаг. Бидний ирчлөөгөө Бурхны дуулгаар дотор захирдаг бөгөөд тэр чөлөөлөгч сүнс нь бидний дотор байгаа. Үүнийг бид нар мэдэж альва дарангуул альва тэр бурханлаг бус зүйлсүүдийг зүгээр яах вэ? Чи биш шүү дээ. Минийх чи бол минийх биш. Гэт тань нь. Тийм ээ? Тэгэл тань л биш гэл тэгэл цаашаа явуулчихна. Дагаж хийхгүй байхад болно. Энэ хүч нь бидний дотор байгаа бөгөөд пимп мөн чанартай байхгүй. За хамгийн зүйл үзэгдэл ба зүуд. Үзэгдэл ба зүуд. Үзэгдэл ба зүудээр бурханд хүрэх боломжтой. Бурхан бидний тийм арга замаар бас ярьдаг. Бурханд хүрэх. Тэгэхээр зүудлэгч Йосеф те. Зүудлэгч Йосеф. Бурханы бас амлалсан амлалтууд болохоор Бурханы энэ үеүдэд хүүхдүүд чинь зүү зүүдэж үзэгдэл үзэх болно гэж хэлж байгаа. Тэ үцэг хүүхдүүд чинь Бурханы тэр үзэгдэл болохоор яадаг вэ гэхээр ариун сүнсний найдварын хэл ахгүй юу? Үзэгдэл зүуд чинь иш үзүүлэхийг баталдаг байгаа. Иш үзүүлэг ирсэн байгаа. Харин батлага нь үзэгдэл болон зүуд бөгөөд ариун сүнсний бас нэг илэрлийн бас нэг хэл ярианыхын илэрэл ахгүй юу? Тэгэхээр бид нар зүуд болон үзэгдэл зүуд бурханлаг мөн чанартай ярьж байгаа зүудүүдийгээ бид нар нандгандаг байгаа. Йосефийн зүудийг Йосеф нандгасан бас хин нандгасан блэ? Аав нандгасан тий? Нандгасан шүү дээ. Тэр чинь яриад мэдээд шүү дээ. Бурханлаг тэр удам ухсаа чинь бурханаа яриад мэдээд байгаа байхгүй. Бурханлаг өндөс ухсаа чинь бурханыхын эцгийн ажиллагаанууд одоо ингээ оролцоод яваад байгаа байхгүй. Тий? Тэр их ярьж байгааг мэдчихээд юугаа нандгахаа мэдээд шүү дээ. Тийм үү? Тэгэхээр бурхан бидний зүудээ нандаа бурхнаас хэлэгдэж байгаа ариун сүнснээс бурхны хүсэл болгон зориглыг танилцуулж байгаа зүүдүүдийг болон үзэгдлүүдийг зүрхэндээ дандагнаасаа гэж хүсэж байна. Энэ нь яахын төлөө ах вэ? Бурхны даалгавар хийгээд бидний хувь тавилангийн гүйтгэлд хүч болж баталгаа болж ирдэг байна. За одоо бүгдээрээ өнөөдөр сурсан дахиад сурсан зүйлээ базъя. Хамгийн эхлээд залбирал. Гэхдээ бурхан түмбүмэн аргаар ярьдаг тийм үү? Харин бидний мэдээсээ гэж хүсэж байгаа 10 арга замуудыг өнөөдөр ярьж өгч дээ. Залбирал. Тэ? Боломжгүй зүйлсийг боломжтой болгодог тийм үү? Залбирал бидний хүч хөргөжүүлдэг. Ба залбирал бол тунхаглал. Тунхаглал. Хоёрдугаарт нь залбирал энд бас ингээд задарж байгаа болохоч бадж байгаа учраас Синти. Синти өвөн магтагчд. Магтан гүндэлж байгаа түүнтэйгээ ижил мөн чанартай байна. Синти өвөн магтсанаар түүний хаанчлалыг буулгаж ирэв бөгөөд түүний таалал бидний дээр оршиж дайсан бүх их болно. Ингэснээр хаанчлал тэлнэ. Энэээр бид нэр харагдсан гуравт хайр хэл. Хайр хэл. Хайр бол бидний хүч хөргөжүүлдэг тийм ээ. Хайр хэл бол ариун сүнсний синтийн ажлуудыг бидэнд долгион байхад тусалдаг байгаа. Хайр хэлний бас нэг аж. Долгион чинь юу өрчлөдөг лээ? Өөр амьсгалыг өөрчилдөг шүү дээ тий. Долгион, бурхны долгионы байрж авах бол маш чухал асуудал. 3 4-т нь дуулгартай байдал. Дуулгартай байдал. Яг зөв байлаа. 4-т нь дуулгартай байдал. 5-дугаарт нь тослогдсон номлол. 6-аад нь бурхан өөрөө эрх мэдлтэйгээр яарна. Орж ирж яарна тий. Агуу зорилгын төлөө. 7-аад нь иш үзүүлэг. 8-д нь эдгэрэл. 8 нь эдгэрэл ба бурхны эдгэрэл бол хүүхдүүдийн талах. 9-дүгээрт нь чөлөөлөлт. Чөлөөлөгч нэг нэсвэл 10-т нь зүуд ба үзэгдэл. Гэхдээ бурхан түн бүмэн аргаар ярьнаа. Баг бидэнд арга зам. За өнөөдрийн хичээл бурханд хүрэх гал халуун хүсэл хэвгээд бурханд хүрэх арга замуудыг гэсэн дэд сэдвтэй амьдралын зөв хэм маягийг сонгох нь гэдэг хичээлийг судаллаа. Тэ хамтдаа түүний үгийг суралцлаа. Бурхан илүү гүн ойлголт руу бидний дагуулах болтгой. Тэ утгыг ч хамт залбирах уу? Би одоо бүгдээрээ залбирах уу? За. За хамтдаа бүгдээрээ залбирая.